yeah, Pudge v Drow is kind of like, if you hooker, great. If you don't, and that's a hard thing to rely on, even for a pro. That's a very unlikely thing to happen, unfortunately. In the other game they won, they did run a Morphling. That is still in the pool, so still a possibility perhaps. But of course, Drow, very good against the Morphling. So yeah, running SF and Morph together seems a little weird. You've already got your big range damage dealer. I don't really see the incentive to snag another one here. So what else could we be looking at? I guess maybe like some kind of PA or something coming out. Stick the Shadow Fiend in the mid lane. За эргээд автомаар залууч та. За TSpirit. Team solo mid багуудын маань. Тоглолт эхлээд бэлэн болсон байна. За Spirit багийн хувьд бол за Enigma, Brood Mother, Sniper, Mars, Beastmaster гэсэн сонголтуудыг бол бандаад Team solo mid-ийн хувьд Primal Beast, Pangolier, Visage, Mirana, Voodoo гэсэн баатруудыг бол одоогийн байдлаар бандсан байна. За сонголтын дээр Spirit, Marcy, Drow Ranger, Ben, Lena гэсэн дөрвөн баатрыг сонголтонд оруулж ирсэн бол за TSM-ийн хувьд Undying, Shadowfind, Crystal Maiden гэсэн баатруудыг одоогийн байдлаар сонгоцоход байна. За төвшөө журнорд share хийсэнд баярлалаа bro. За тэгээд орж ирж байгаа үзэгчд маань бүгдээрээ сайхан тоглолт эхлэхээс өмнө share хийгээд like дараад үзцгээгээрэй. Liquid юу болсон бэ гэж байна. За хожигдсон. Хоёр тэгээ яцаад LGD багт бол хожигдсон. Does look like it's going to be. Actually, I'm not sure. Could be core. Could still be core and dying, and the Dawn being played as a support. But given the position that it's coming out in the draft, I kind of get the feeling that it's just going to be that core Dawnbreaker. And we do get the PA ban from Spirit. Core Undying, I think I don't think it does well in the lane. And the Dawnbreaker is nice and sticky as well. You know, it's going to stay on top of this Drow, which I think is really important. You can get the initiation, then you just follow her around and don't let her leave the fight or stay there, attacking your team by herself. I almost want to see TSM picking like maybe a pause 3 Venge or something here. I think we saw one game of that versus Alina in the LCQ. За дөрөвдүгээр сонголтноор TSM-ийн хувьд бол Dawnbreaker-ыг бол оруулж ирж байгаа юм байна. За хэдүүл харцгаая. Team solo mid. Team Spirit гэдэг ааз. За solo mid бол бас team ч басах хэмжээний баг боллоо биш. Нэлээ хатуу гэж хэлж болно. Амархан бас зажлаа тайчгаар харагдахгүй байна да. За дээрэс нь Shadowfind-ыг за энэ патчин дээр нэлээ хүчтэй байгаа. Shadowfind-ыг бол авсан байна. TSM. За тэгээ муу Undying-тай за хойноосоо хийлтэн за офлайн дээр Dawnbreaker дарчихсан юм болоо да гэж бодоод хаа. Эсвэл офлайн Undying болоо. За энэ юун дээр TI директор офлайн Undying бол нэг харагдахгүй байгаа. Ерөнхийдөө бол дандаа 5 дээр юм уу 4 дээр орж ирээдсэн. Тэгээ Crystal Maiden-тай учраас бас офлайн байж магадгүй гэж бол хараад байна. За Spirit-д бол офлайн одор дутуу. За TSM-д бол hardcore дутуу гэж хараад ах шиг байна. Мэдлэн отор дутуу гэж санагдахгүй байгаа юм ба та. За Shadowfind-ыг бол мид дээр явнаа гэж бодоод байгаа юм шиг байна шүү. Spirit-ийн. За Storm Spirit-ыг бандсан. За тийм байлгүй дээ. Нэг мэдлэн хэрэг бандах л бах л та. За TSM-ийн хувьд бол Sladarыг бандаж болж байна, Tide-ыг бандаж болж байна, Magnus-ыг бандаж болж байна. За Magnus-ыг нь сонгож байгаа юм байна. За Spirit баг юу яачмаар юм шүү. Undying эсрэг тоглох юм чинь Razor дарчмаар санагдаад хэ надаа. Эсвэл Razor ч бандаг байгаа те бандаг. Razor дарж болно. Эсвэл Sladar дарчж байгаа юм байна. За Collapse нь Razor, Sladar, Centaur, Tide гэсэн баатруудыг сонгоод байгаа. За энэ удаа
Defender Dropтэй, Midlander Linaтай, за Offlander Sladarтай 4-ийн Marcy, 5-ийн байна гэсэн сонголтуудыг бол хийсэн. За TSM-ийн хувьд бол Undying, Yosef, Crystal Maiden, Dawnbreaker одоо Midlane Water сонгох уу эсвэл Defender Battle сонгох уу харцгаая. Basically just avoiding the Dawnbreaker and trying to kind of outmaneuver TSM. За харахад үлдлээ дээ. Хүлээхэл үлдлээ дээ. За reserve time 15 секунд. So it's all about abusing the move speed and the mobility to try and get TSM to press a button like use the Requiem or use the Tombstone. За Нага саяар ороод ирсэн. TSM just gonna ask. За эн чинь юу болоо явчваа. And he will respond with the Naga Siren. It can be really good against this kind of playstyle that we're talking about from Spirit. I just get the song, get the lockdown, take the team fight. And definitely good matchup. За санаа оноо юу? Yeah, good matchup against the Drought. A little bit worried. Санаа оноо. Stuns of Collapse, Toronto, Tokyo and Mirror. Харин л дээ. To worry about there. So no safety in numbers here for. За яг Spirit хожно гэж бол ер нь харагдчихл байна. Тэгээ юу л бол доо. Also, you can get off that song. Saberlight can come down and save everybody, and then Doobie can throw down the tombstones. They've got a lot of setup, a lot of response, a lot of reset. Дадаар яваад орчдөг. As I mentioned before, Байна артаа байгаа. It's going to be way harder now. Undying-тэй. I think this Naga Siren might work out for them. Yeah, I like it. And his lane should be super free as well, right? It's Duration дээр нь орвол яа гэм бол доо. face value here. It's an Undying into Надад овер гарах юм шиг санагдаад байна да. За хожил дээр нь ороход жоох хэцүү л харагдаад байна. very successful or very fun. We saw that Brewmaster, was it the Brewmaster Marcy lane that just got completely dominated by the Undying. So we'll see if Dubu can bring a little bit of that this game. Yeah, and I'm super interested to see how TSpirit play it as well because, this is a big answer. As we said, they've got the reset buttons. So they're not just going to have to... За тэгээд тоглолт эхлэхээс өмнө залуучуудаа бөөндөө нэг сайхан лайк дарыг. За реакшн дараад өгье. Гоё реакшнга дараад те лайк зүрх за хурал бол хуруу шүү дээ. За юу ч үж болно штэ. Лайка зүрхээ. За сайд байна уу, англи байна уу, за штэ хамаалгоо. Юунит бол 172 дун үзэх гэж байгаа байлаа те. Бөөндөө нэг сайхан лайк дараад. Яс 100 лайк бүргэжээ. За тэгээд тоглолтондоо хэдүүл орцгоё. Гэж миний зүгээс бол зөвлөмөр байна. Зөвлөмөр байна уу? Зөвлөд ах ч байх хөт те. The most important piece of the puzzle. Alrighty, let's get into it. Game number 1 in this best of 2 series. It is TSM FTX versus TSpirit here at the TI11 group stages. The best of 2 match. За хоёр талаас 5 модоор смоктой хөдөлсөн дөө. Like we said, TSM trying to ward off За одоо биднэрт харахад үлдлээ. Хүлээхэд үлдлээ. At this point. Still a hope. It's still early enough that they could make it into the upper side of the bracket. За хоёр смок мөргөлдөхөд нүгүү юу? За Spirit лав өөрсдөө авд босны ойрлцоо өндөрлөлтөөр гараад ирсэн. За Team Solo мэд TSM-ийн доороос нөхсөд гарч ирж байгаа. За дүү бүдрүүлээ гараад ирсэн. Bright хойноос нь гараад ирсэн. За шахсан да. За жоохон хойшсон. За first load дуурчаар нөхцөл байдал дээр ерхий үед бол ирсэн тэгээд салчлаа. Хоёр тийшээ. Actually he can see them while they can't see him. За ерөөсөө яг ингэж харанхуулж байна. Харж байна уу? Ёо тэр вартанд нь орохгүй шүү дээ. Яг харанхуулаад байна. Ерөөсөө ятар бол харагдаад байна. За дүүбрүү дайрсан. За Марсыг ребаунд нь алдчихсан. За тэгсэн ч гэсэн хойноос нь зохио өгöd байгаа. За энэ баг фурст унж байгаа юм байна да дүүбүдэр. За тийм байна. Undying гунаад фурстлуудыг Торонто Токио хийгээд авсан. За another mid lane matchup perhaps. 51 коммент яавар хатаа орж ирж байна. Ууртай шүү. Бүүм бэтмүм мойч юу вэ? 51 мянган нэтворкны зүрүү яасан гинүү? Бэтбүүм чи бүүмийг бүр бүтэн савж штэ. 51 мянган нэтворкны зүрүү үүсцэн гинэ. Залуучуудаа. За Secret Tundra 2-ын
Драфт хэсэг бол явжлаа байна. Хоёр дахь геймнийг хэлж байгаа юм байна. За энэ бол миний өнөөдрийн сүүлчийн тоглолт. За ер нь бол хоёр дахь өдрийн бол сүүлчийн тоглолт гэж хэлчихэд бол буруудахгүй. За энэ TI group stage. За урагшаа наалцсан 2 шийдвэрээсэнд оногцсон Торонто Токио. За 3 болгоо стаклчих боломжтой. За 3 болгоо стаклсан. За одоо нэг эвгүй халт руу шууд унан да. За 4 болцсон. За энэ унж байгаа баха. 5 болсон. За ингээ унсан хөдөлж чадахгүй. Торонто Токио яагаад тэнцээ зогсож байгаа стакл болчих юм байна. За тэрийг ойлгосонгүй. За ямар ч байсан зүгээр левел 1-тэй байж хата соло кил хийчлээ. Trying to stand there and dragon slave them down, but yeah, bro just chase him to the end of the earth. All right, so much. За соло килний оролдлого амжилттай. За шинээр орж ирж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь шөнийн мэндэ. За өнөөдрийн сүүлчийн тоглолт TSM TSpirit багийн тулаан бол болж байна. Yeah, that's true. That's a very small. Spirit бол тийм амар гайхалтай бол биш байгаа. Тийм гайхагцсан амар бол биш байгаа. TSM-ийн хувьд бол бас нэлээд дунд. За hammer шийдээ. За Starbreaker за бүр magic damage нь ороод яатрог унаад гисэн. За kill ярьцсан 2-1. За хэцүү байна да. Хэцүү байна. За хэрхэн яаж дайнаа гоо гэдэг чи их юм хэлэн дээ. TSM-с stone бороод ороод snowball бол валарна. За дахиад Starbreaker за яатрогод Starbreaker зохио хөөгд байгаа. За камера доошлол. За мира дээр яа килний оролдлого ороод ирсэн амжилттай. Сөүдри пичүү яач вэ? Well, chaos in the laning phase right now. TSM coming out in this laning phase just throwing haymakers like absolutely going for Yeah. Leave that Saberlight is За Spirit бол гайхуулж байна. Like 2 minutes into the game but punishing this Stra Ranger picks. Зүгээр л бүх газар унаад байна. Мэдлэн дээр үрдлээ соолоод нэг левелтэй ч соолоод болчдөг гинэ ёо. Торонто Токио. Үнэхээр гайхуулах юм аа. Нэг бол аалж гайхуулаад, нэг бол үхэж гайхуулаад. За алдсан, стан алдчихсан. За эсэп бүр мэдлэн дээр Динаг бүр бүтэн хилүүр гэсэн. За 2 шийдвэрээ зэн. За Дина одоо ойртож чадахгүй нэ. За яалчгүй илүү баатар нь эсэп хэлтэй. Кордо тэгээд яа хэцүү байна. Одоо бүр хэцүү болсон. Тэгээ яаж ч л одоо бүр XP-ний илүү, last гээд бүх юмараа илүү хэрэгцээ одоо ингээд. Shadow Point 16-8 болоо. Ленагийн хувьд бол 9-5. Баларсан да. За хай. Зүгээрээ. Хай, bro. За бүгдээрэнд нь орой минь. За нэг шийдвэрээ алдчихсан. За одоо өөрөө хөл алдаад ирсэн. SF жоохон шунаад байна. За манай залуучууд манай тухтай байгаа дээрээ. За станц за Брайдер килний оролдлого орж ирсэн. Торонто Токио дахиад нэг үлээх боломж зохиод үлээн. За Fairfire дарсан амжилтсан 30 HP-тэй амжилтчихсан. За Starbreaker хийж гаад Бандер Мипошка унах аюултай. Нэг зогсон. За нэг зохиод унж байгаа баха. За тийм байна. Унсан за kill ярьцаа 5-1. За TSM. Илүүрхэд ихэлсэн шүү. We talked about it earlier, but why did people stop picking this hero again? It's suddenly making тоглолт тухтай. Нэг амгалан 50 байгаа дээр манай хэд маань сайхан лайк адраад. Өгөөрэй залуучдаа. Оо би ч донын шалдэрт асаалуу. Let's go. The silence the sleep will cancel out Saberlight's Starbreaker. За доор кидний оролдлого орж ирсэн. За ямар ч байсан Crystal Medний унгасан. За зөрүү Diator унчихсан. Collapse дээр дайвлаад. За нэг DK хийсэн. За урд нь body block хийсээр байгаа зохиод алдсан. За ямар гоё тоглолтыг үзүүлж байна. Тийм одоо. За TSM бол яалчгүй чанга байгаа. Central TV-гээс илүү хүн үзэж байна. What тийм үү? What? Нэр юм уу? Окей. Ямар гоё юм бэ? За гамбол гансгүй хай. За ер нь бол манай үзэгчд маань сая комент ч ярилцаад явах боломжтой шүү залуучдаа. За үзэгчд маань комент ч гэсэн улам гоё болдог. Тэгээд реакшн дараа донешигээд ирэхээр бүр ингэ цэцэглээд
чихэн дээр цэцэг ургаад ихэлдэг байгаа. Rebound хийсэн. За sidekick дарж байгаа зохиод. За нэг баш. За нэг. Торлцсон. За dispose-ыг хойш хийсэн 2 3. За дэвсэн 4 баш 1 2 3. За дөрөвдөг нь баш орно. Дүү баш. Яа. За темата гарч чадсангүй. Андаин хаанаа. Midlander гүйжсэн. 6 минутээр рүүн шахажсэн. Тэгээд эзгүй уугаар нь алчлаа. За Crystal Maiden за маш эвгүүд. За ямар ч бас Nightmare-ыг дунтуулсан. За Мепошка жоохон ойрцохтой болов. За тийм Frostbite тэгээд хөлдөөж байгаа зохиод алдсан. За яагаад ингэж амар халтраад байгаа юм болоо Spirit? Тэрээс ойлгохгүй байх юм. Мепошка уг нь одоо за тэгээд дөрөвийн хооронд л унсан юм байна да. За эргэж байгаа зогсоо. За ятар унж байгаа хаа гарч чадахгүй бах. Crystal Nova хийсэн. За Frostbite хийх боломж байгаа юм болоо. За шаардлах чадлага Starbreaker-ийг унгацсан 6 левелтэй болчихсон. За ингэсээр global skill нь уншсан гэсэн үг. За Solar Guard-ийг боломжтой болсон гэсэн үг. За нэг Shadow Raise, 2 Shadow Raise за тисэлж байгаад хойшлсон. За айтмод оошлуулж жаад тоглолдоод. За энэ Dispose 1 2 за унгаас нь дүү буунсан. За зөрөөд. За одоо Tombstone-ын зохиод авчих боломжтой. За Killer Zeus F2-ыг TSM авахд тун ойрхон болсон доо. За Nightmare-ыг унтуулсан. За Size-ж байгаа за цогсоо. За цаана ямар ч гэсэн Crystal Maiden-ийн унгаас нь Cyber Light гарах боломж байгаа. Solar Guard нь байхгүй байна. Soul Ring нь байхгүй. За урд нь Body Block хийгээд байгаа. TP out хийсэн чи Rebound хийгээд. За Last Hit-ийг нь Mira хийж байгаа юм байна. За ингэснээр 5 тараас нь kill-ний орлогыг нь бол зогсоосон. За Killer за 9 5. За зүгээр л тэнцвэг үзэж байна. 9 7 болсон. Killer за. За Collapse наалда зогсон доо торлоод авсан. За Frostbite-ийг хөлдөөсөн Crystal Nova хийх боломжтой. За Crystal Nova хийгээд State-ийг мөн бол авч байгаа юм байна. За Mira. За Starbreaker-ны stand орсон. За Shadow Raise 1 ороо. За Killer за 11 7. За зогсоо зайгүй дайм болж байна. Дайн чарна. За овер орчихсан юм уу? Гамбал гансгүй. За юу н гарчих واخа. Овер бол гарах бах. За DK-сэн Frostbite хийсэн хөлдөөсөн Laguna Blade хийж байгаа зохиод өгдөг. За Roshanto нэг орох гэж байгаа дэргээ гараа явсан. За нэг зохиод алж боломжтой. За зохиод алсан. За SF хүрээд ирсэн Nightmare-ыг дунтуулсан. Андаа ингэ Tombstone-о зоочсон. Дээрээс нь бүр Temata хүрээд ирж байгаа юм байна. За ингээд бүр Midlander бүр шаваад ихэлсэндээ. За Shadow Raise-ийн онсон. За Toronto-тай гэж хэлсэн. За гүйе Мепошка яа what Яста нэрээ. Яа, за мэдгүй. За юу ч болсон сая. За Starbreaker хийж байгаа Dispose-ыг шийдчихсэн. За short TP out-ыг гаргах сонголтыг хийсэн амжилттай. За Killer за 12 8. За юу болоод байгаа юм бэ? Яагаад зогсоод байгуу дайм болоод байгаа юм бэ чи? China багууд бол зүгээр хоёр талдаа сайхан фармддаг. Тэгсэн чи эдгээр чинь зүгээр л хавалцаад байна. За бүр комент унших завгүй болтлоо дайж шүү дээ. Ийшээ ингээ хараад эргээ харахаар бүр дай эхэлсэн. За Sherry-сэнд дүгрээдэ баярлаа. За Hard бэлгүнд бас баярлаа Sherry-сэнд. За энд би нэрийг уншиж чадахгүй байна. Гадаад нэртэй юм байна. За тэгээ баярлаа залуучдаа. За тэгээд сайхан реакшн гадараад хэдүүлээ 200 300 реакшнтай болоод үзцгээе. За тоглолтоо үзэхэд журамтай тайлбар хийгээд каст хийх нь ч бас урамтай байдаг. Reaction их багтсан. За rebound хийсэн. Dispose-ыг хойш шийдэн. За доор нь тийслэн Dragon Slave хийн. Laguna Blade хийгээд за шууд нүүклээд унгаатан за ямар сэрэх боломж бол гарсангүй дээ. За game нэг бат TS юм байна оо л гэж байна. За надад бол тэгж харагдахгүй л байгаа даа да. За Nightmare-ыг унтуулаад авнаа. За зохиод байгаа. За rebound-ыг боломж байгаа бах. За Red Script бас байгаа юм байна шүү дээ. За тийсэн. Андаа Tombstone-о зоочсон. За зоогоод бол унжаад Tombstone-ыг нь зохиод авчна одоо. За Killer за 13 3. Биш 13 10. Йоо. Оо тийм үү хард бэлгүү маань. За 2 өдөр дараалаад чамайг үзлээ гэж байна. Янз байна л гэж байна. За Moon-ыг 100-аар зохиод өгдөг. Ятро. За хальтруул үхэндээ Frostbite-н дээр хөлдсөн. За Silas-т боломжтой. За Hammer-оо шийдчихсэн байгаа. Crystal Nova хийгээг байгаа. За Ятро баг унж байгаа юм болоо да. Хаар за Frostbite-гээд Ultimate Starbreaker за.
За хой төрлөө. Сайн хүн бол төрөөрэй. За network-ыг бол Lina тэргүүлж байгаа. За хойноос нь Downbreaker, Naga, Sladar, Shadowfine, Draw Ranger гэсэн дараалтаа бол явж байна. За төмрөө маань за cast гоё шүү гэсэн маань. За баярлалаа bro. За юуг 300 хүн бол үзэхнэ залуучдаа. Андр орсон байна. Дайна билүүлээч. Йоо, киллэн дээр Андр орсон. Яаж байгаа юм бэ? TSM бол ерөнхийдөө баатар илүүгээ мэдрээд урагшлаад байна. Угаасаа эсрэг талд нь Draw, Lina байна гэд 3 хайс баатар байгаа даа. Тэгээ Mars-тэй. За Mars бол сул талтай. Сул тал нь бол эргэн тойронд нь ямар нэгэн өөрийнх нь талын таргет байхгүй бол тэгээд rebound хийж чадахгүй ерөнхийдөө бол хөлдөж байгаад үхэн л гэсэн үг л дээ. Really hard for TSpirit to really control the map for too long before they have to come back and deal with things. I imagine we'll see probably a pretty quick boot to travel on Toronto, Tokyo at least. Maybe even Яа хийж байгаа үйлдэлийг минь битгий заагаарэ. За Торонто Токио чинь ч юу манагүй явж байна. За шууд BKB аавна. За travel ихлэ авах юм бол яах юм бол харъя. За MM чи шууд лодоос дарна гэж байна. What? Okay. Okay. За Коломс ямар ч байсан Мэднес авчихсан. За одоо Блинк аавна, хойноос нь BKB аавна. За тэгээд Spirit эргий ирэл тиймдээ. За Коломс ингэж айтемч хараад ороод шанаадад эхэлт юм да. Ятро тэгэнгүүт space гараад ирнэ. За Frostbite хийсэн Shadow's 2 стаклсан Коломс хойш гарах орлого хийгээд байдаг 60 70 HP-тэй Мэднесээ дарчихсан гүүгээд байгаа. За гараа авчиж байгаа маань. Яа. За бархсан хариулт гоё байлаа. Nice. За. За kill ярьсан 14-12. За тоглолтын 13 дахь минут ерөнхийдөө бол үргэлжилж байна. За network-ыг Lina тэргүүлж байгаа. За core-уудын хамгийн доор нь Draw явж байна. За support-уудын хамгийн дээр нь Mira явж байгаа бол доотлолт нь Undying бол явж байна. Залуучдаа. За TSM-ыг хожно гэж бодож байгаа хүмүүс байл. Odds нь 4.33 байгаа маань. Spirit-ийг хожно гэж бодож байвал за 1.2 гэсэн oddsтай байгаа маань. I kind of like this really. It shouldn't affect his farm rate. За Toronto Tokyo чи BKB-г авах нэ. За энэ байдлаар 14 за 15 дахь минутын дээр ч юм аавал авчихаар юм байна. Үхэхгүй бол үхүүл харин эвгүй дээ. TSM одоо жоох эмзэг хэсэг дээр ирнэ. Ер нь жоох нэлээ эмзэг одоо цаг хугацаа гэхүү одоо юу гэхүү. Одоо Sladar Blink авчин, Toronto Tokyo BKB-г авчин. За тэгээд урагшлаад ирэхээр яах вэ? За Nightmare хийгээд Downbreaker-ыг ямар ч үсэн унтуулчихсан. За MM урагшаага арай л урагшлах гэдэг нь да. За гайгүй юм байна. Эргээ гараа авчлаа. Яг тэр таймингийг яаж давах уу гэдэг жоох асуудалтай. Receptor наалдж ирээл зохиод эхлүүлдэг хэцүү. Яаж ч л баатараа сэвэлдэг, хадгалж үлддэг, хамгаалдаг баатар ерөөсөө TSM-д байхгүй. Тийм учраас нэлээд болгоомжтой байх хэрэгтэй дээ. За Мепошка 7 левелтэй байгаа. За 4 унжсан. 7 ассисттэй. Arcane boots авчихсан явж байна. За Mira Invisible rune-тэй явж байна. За энэ rune дээр чи их юм болно доо. За харъя. За дээр л дайм болох гээд байна. За юу болох нь вэ? Харцгаая да. За Spirit-ийн хувьд бол хожигч болохгүй. Group stage-ийн тоглолтын оноогоор ер нь бол апраар гаргая гэж бодож л байвал энэ тоглолтыг хожих хэрэгтэй. Тэгэхгүй бас LGD одоо өөр юу ч үдийн те чанга багууд байгаа штэ. Тэднэртэйгээ тааруул бас хожигнсан баталгаа байхгүй учраас болж игэл бас нэг те дундаж төвшний багуудаа бол хожиж л байх хэрэгтэй. Одоо TI дээр оролцож байгаа тэмцээ юу багуудын хувьд бол тийм учраас алдаж болохгүй ирхэл байна да. За Dragoslav-игээд үлээж л байна. Cyberlight нэлээ хатуу байгаад байгаа юм болоо тиймэр Crimson Guard авчихсан байх шүү дээ. Энэ баатар чинь. За хатуу байхгүй гэдээ яах вэ? За гэхдээ эвгүүтх юм бол эвгүүтэй шүү дээ. За Crystal Nova хийсэн Toronto Tokyo BKB-тэй нэг айгаадах юм байхгүй. За Midlane-ийг хар зогсож байгаад алдах нь дээ. За зогсороо авчихсан. Midlane тавар нь онгойлгосон. За хоёр талдаа хоёлаа.
Ямар нэгэн таавар байхгүй. За Мипошка энэ ч вар зоохгүй явуулсан бол яасан юм бол. За өндөрлөг дээр нь хүлээж зогсож байна. За харъя. За бүүндэр нэг сайхан лайка дарна байгаа залуучдаа. Реакшн дарна байгаа. Газ нэг 130 лайктай болоод ав юу. Хөө. Юу гэж бодож байна? Маа залуучч бас нэг лайка дарахаараа дардаг даа. Амар штэ. Хоолсон тэгээд. За За network-ийг кристал мэдэн дэндүү сайн болоо авч яваад байна. За андаанг чарын дүү бүч бүр юу вэ? 1800 голттой явж штэ. Яаж 2500 байж болохгүй мó? За Рошоро зогсон. Анлаш тарж байгаа зохиолдог. Эффект нь харагдахгүй байгаа. Одоогийн байдлаар. Рошон дээр тааруулбал харагдах боломжтой. За мэдхгүй байна. TSM мэдхгүй байна. За алдлаа Рошоныг. За эхний Рошоныг TSpirit авах нь ойлгомжтой болсон. За баг Эцэг нь Ятор өгөөд авч байгаа юм байна. За Колопстой өгөөд Ятор арагш орох байсан уу гэж би бодсон ч үгүй байна. Лайкер болоо алчих шүү. Тэгээч. За, Содергордон дуурсан. За, Френскрипигэд идсэн Лагуна Блейд ребаунд хийсэн. За, Беккибэд дарж байгаа Торонто Токио зохиод идэг Саберлайт гарч чадахгүй байна. За, унаад өгсөн. За, юмчаас хацх нэг Реквим задлсан. За, Мира ребаунд нь кул даунтай сайдкик нь уйсан ч гэсэн. За, Nightmare хийж хагаад Мипошка хойшч идэг. За, хас хоёр болох нь дээ. За, ямар ч Френскрипигэд цусаа хийдэд нэмэр өсөнгөө статаар унчихсан байна. За Нага энэ унтуулсан. За Frostbite хийсэн орчид өгжөл Динагийн зохиод алчихсан. За ингэснээр хасах дөрөв ганцаарх наймад маш гоё дайны эхлэлийг тавьсан ч гэсэн өөрөөсөө ялагчлаа да. Spirit дайн дээр. За дөрөв цогтөг болоогүй байхад ийм дайныг дөрөвтэйг хамт хийгээд хэрэг байна уу да. За хай. Гала хай. За миний нэртэй ойрхон нэртэй. Одоо Баян за шэр хийсэн хишиг дамданда баярлаа. Ганц бүхтэй бас баярлаа. За дүгрээдээ бас баярлаа. Follow хийж үзэж байна нурлаа маань. За 30 өдөр дагсан байна бро. За намайг каст хийж хийсэн өдрөөс хойш ер нь бол дагсан юм шиг байна да. За ингэж гоё хэлчихэд тэгээд гэтээ хамгийн махтай зурлагтыг л буруул да. Ер нь эцээцт. Стадар цаана нагатад шанаалцаа зогссон юм шүү дээ. Медис даржаад. Яаж барах вэ? Одоохондоо бол барахгүй. BKB авч иж үзүүл үзэн л дээ. Түүнээс бол барах боломж байхгүй. За алаан болж байна. Тоглолтын ихнээс л алаан болсон. Кил бол угаасаа овер гарах нь угаасаа тодорхой болчихсон. Угаасаа ойлгомжтой болсон. За өнөөдрийн маань миний каст хийж байгаа тоглолтын хамгийн сүүлчийн тоглолт. За маргааш бол би каст хийхгүй. Манай нөгөө каст тайлбарлагч болох. Бүрийн маань кастын. За таад манаас тэрийг бас үзэж сонирхоорой гэж хэлье. За маргааш нөгөөдөртөө бол би бол амарч байгаа. Цагийн өөр бол тиймэрхүү байдаг. За Spirit соло мэд хоёрч алаан болох нь дээ. This is like by far the most active Nagasaki gameplay that I've seen. За, Collapse-ыг барьж байгаа Frostbite хийцэн. За, Ultimate дараа зогсчихсон. За, Collapse-ийн уунахны орчид өгсөн. За, ингээд унж байгаа. Ойлгомжтой. За, 19-11 кил ярьцаа. This is ours. We can be wherever we want on the map. It's тоглолтын 20 минут болох гэж байна. За Нага энэ TI дээр нийт 9 удаа орж ирсэн байна. Тэгээ 81% win rate-тэй байгаа гэж. What? За маш өндөр байгаа юм байна. Win rate нь. Энэ баатар чаа. Very weird back and forth. The laning stage was a total disaster. They recovered that and now we're drifting back into what can they do? Хэдэстэйш кил хийхээр овер гардаг нэ. Юун дээр л 1x-ийн аппликейшн дээр эсвэл line bet юм уу нэг бет тавьдаг аппликейшн дээр нь байгаа да. Ятро хайгаад байдаг олдгүй дээ. Аппликейшн дээр нь л байгаа. Одоо зарим тоглолтод одоо юу яадаг штэ. Хоёр баг нийлээд 40 киллээ оверч гэдэг юм уу. Зарим нь бүр 52 кил овер мовер гэж гарч ирдэг байхгүй. Тэгээд тэрнээсээ л хамаарна.
Ерөнхийдөө бол энэ тоглолт бол нэг 50 кг бол орчих хаа гэж найдаад. За билег тэгээд эхний цогцолтод бааш орсон. За Solar Guard-д дуурсан. За унж байгаа бол Nightmare хийгээд ямар ч хүнээ сэвэлсэн. За TSpirit хийж хатан Торонтод гээд тэлсэлчихсэн. За Slater тэнцээ унлаа Frostbite-д баригдчихсан байдаг. Яа, за Level 2-ыг зохиод гэсэн. За энэ дэр ямар нэгэн хамгаалтууд хийж чадахгүй байх. Thompson зогсож учраас урагшлахгүй байхаа. За Ятро зохиж эхлэхгүй байна да. Drove зохиод эхэлчихвэл бас Spirit-д учраа ургах ёстой. За Drove зохихгүй бол харин өстой худ та. Түл тэгээд хожигснаас ялгаа авахгүйгээсаа. I don't know what you're supposed to do. Really. Toronto Tokyo is trying to pick up a Shadow Blade, so maybe they can stick him together with the support somewhere, get a pick off on the sidelines. The sidelines kind of open up the map somewhat, but this Naga Siren is really putting pressure on them. Looks so good. Perfect pick. За сүүлийн 8 баг дээр л бет тавь даа гэж байна. За тэгдэ бро. Looking so comfortable us doing it as well. Yeah, it seems I don't know if I've ever seen TSpirit so stymied when it comes to being able to move on the map. They're always finding these like random pickoffs, smoking into exactly the right area. But what do you do when Naga is pushing 2 lanes and the Dawnbreaker is camping the third? It's just impossible to get your lanes past the river. Yeah, I feel like За килл ярьцаа 21.11 байгаад байдаг. 6000 голдны зураг TSM талтай байгаад байдаг. Торонто Токио BKB кулдаунда travel-тэй за silver гэж авах нэ. За 2-2 range зогтдог баатар байгаа. TSM надад нэг л итгэл өгөхгүй л байна да. Spirit яагаад ч юм илүү харагдах юм. За торлцсон. За BKB дараа тойшсон. Стил надад Spirit илүү харагдаад байна. Яах юм? Яах ёстой юм бол ойлгохгүй байна. За Cyberlight-ыг Disposal-ыг хойш наваа шийдсэн. За Starbrick гэж яхад нь тэсэлчихсэн. Solar Guard-ыг явах боломж байсан чинь сайдсан. За Drove Frostbite-д орчихсон. За тэр Cyberlight-ыг алах гэж багаараа очиод баг үхэж байгаа юм шүү. Mira тэр цаанууд унж байгаа ойлгомжтой. За Ятро хоёр нь гарч чадахгүй хаарцгаая. За Мибошко тэр харангууд харагдаад байгаа. За энэ ч ёо ямар амар сайлс ороод ирв. За энэ ч унлаа shit point унаад өгсөн. За Nightmare хийгээд андаа ингэ унтуулсан байсан. TP out-ыг гараа явж байгаа. За TP out амжилттай. Collapse бол Drove-ийн оронд бол амиа тушааж байгаа. Яа. За Shadow Find-ыг унгааж ин те. Тя ихэлсэн юм уу гинэ? Ихэлсэн бро. Ихэлсэн гэсэн. TSpirit made something out of that situation. It looked pretty disastrous. Saberlight is just so tanky. За never casting type bro гэж байна. За окей баярлаа. At least they managed to bail out their Drow Ranger. За миний үзэлтийг хаяг нь таад манд бараг л тогтоох гээд байна. Одоо нэг 30 ороод ирвэл миний хай үзэлт боллоо. Reaction болоо. Миний хай 310 байд. Reaction дээр ч болохгүй юм шиг байна. Үзэлтэн дээр бол бараг дэвдэх гээд байна. 360 370 байд юм баг. Ятро энэ ч маш гоё гүгээд гарсан. Тэгээд мини мэп төр пингэлж байгаа пинг нь ямар гоё юм бэ? Энэ ч яг BKB дууссан. Тэгээд эргэж байгаа сайдстад. Тэгээд зохио алчихсан. Тэгээд шууд TP out хийгээ зогссон. Яа. The Dawnbreaker was staying alive at bottom and then gets caught but doesn't get caught, lives. And Poshka got to get the LGD юу болж байна гэж байна. За LGD чинь сая юу Liquid-ыг 2 тэгээр хожицсан шүү дээ. LGD юу дөө group stage-д баг 3 4 рүү ороод ирсэн баха. Тэгж бол бодож байна. Далаа share хийж байна. За баярлалаа бро. Нэр нэгтийн техник гэж. Баярлалаа. Торонто Токио Silver гэж авах нэ. За Темадо орчитто EFS гэдэг Темадотой за хойноос нь Батруулаа Агним гэж явах юм байна. За Агним авчих юм бол BKB-н дээр хүртэл торлдог болцдог. You've got the split push and the map presence superiority. You've got the Naga Siren. It should be kind of no contest for TSpirit. Манай хөгч амар зүрсэн. Энэ ятар надрагуу тоглох юм а гинэ. За Spirit-с 5 матер смоктой хөдөлж байгаа одоо. За харъя. За Naga арай хатуу бахта за колом зүсэж аваад ямар ч гэсэн дэвсэн ребаунд орсон Solar Guard-д дуурсан Cyberlight буужээд stand болсон орчитонд орчихсон байгаа Mira хөөгдөд өгдөг
За ядуу көөгöd идэх сабарда за эргэж сайдсаар үлээсэндээ. За ингээд дайн хоёр тишгээ салж байгаа юм байна. За Мипошка тэр ард юу гэж явна. За хор утгах гал вар зоох гал гүгээд их шиг байна. Тийм байна. Ардуур нь тойроод очсон. За тэнцээ вар зоочоод баг гараа явах та. Өндөрлөгийн вардыг чек гэж үзсэн. За байхгүй гэж мэдээлэл авсан. За ард нь вар зоочсон. За санаа гэж нэр сабак юм аа. Туршлага гэж нэрээ бас байх юм аа тий. За Мира энэ таарлаа. Таарчихсан. За Мира уннаа онно ойлгомжтой. За ласт гэдэг нь харин MM хийж байгаа маань Crystal Maiden. За дахиад нэг хэлчихье. Тэгээд бөөндөө сайхан. Реакшн дараад үзээрэй. Лайка дараад шеэр хийгээд үзнэ үз залуучтай. За тэгээд өнөөдрийн сүүлчийн тоглолтын каст. За өнөөдөр ингээд миний 5 дахь тоглолт каст бол хийгдэж байна. За тэгээд өглөөнөөс хойш бол суусан. За өглөөнөөс хойш хамт байсан үзэгчтэй бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. За тэгээд донешн хийлгээсэн үзэгчтэй бас баярлалаа. За боломжтой нэг нь тэгээд хаалгаж байгаа бол кастер руугаа донешн хийлгээгээд бас тоглолтоо үзээд үзэх боломжтой шүү залуучдаа тэгээд. Тэтгэлийн бэлэг байдаг болохоор тэгээд маш их баярлах юм да. За элжидийн өчигдөр яаж байгаа юм бэ гэж чинь харин тийм ээ яаж байгаа юм бэ те. Гэтэ би бэт тавьдаг болохоор өмнө тавьдаг байсан. Тэгээд би аккаунтаа бандуулсан л да. Тийм болохоор тэгээд нэг тэгж бас. Энэ яаж байгаа юм бэ? Тэр яаж байгаа юм бэ гэж нэг үзэхгүй л байна штэ. Гайгүй л байгаа штэ. За тоглолтын 27 дахь минут. За TSpirit 12 киллтэй, TSM 24 киллтэй. За 8000 net worth-ын зөрүү үүсчихсэн. За Рошан унж байдаг. За энэ чинь 2 дахь Рошан. Шарттай байгаа. Шартын нэсэп авах хаа да баг. Тэгжэл бодоод байна штэ. Бум. За агнимд очижээ. Батфлайсаа төрүүлээд агним авч байгаа юм байна. Нага. За ингэсээр бикбин дээр нь торлоод. За доор килл болоо. За тороо шидсэн. Бикбигэд арсан. За шууд тип явтыг гараа авсан. Хүүе өгч байгаа юм шүү баг. 250 хийж бидээ гарлаа шүү. Амар зөгч шүү. За тороо шидэхгүй байж байгаад бикби дарангууд нь шидэх байсан юм болоо да. Тэрний талаар ярихгүй. Тэр хувийн асуудлаа гэдэг шиг. Тэрний талаар ярихгүй. За Мипошка ч бүр энчээ бүр мөнхөрчлөө. Тинчээ. Юу л хийгээд за Марси Мира цаашилж байгаа. За багийнхан дээр нь бол спейс гаргах гэж үзээд байна. Рошаны эйд тайминг нь үрээд байна гэсэн л үг л дээ. За энэ ч ультимейтэд дарж байгаад бол унгааж байгаа. За энэ үйлдэлийг бол гаргаж явах хэрэгтэй яалч байхгүй. Багийнхандаа спейс гаргаж ийн гэсэн үг. За байн тэнцээ хараа. Левел 2 3-ын голдон зогсдоо Мипошка хараад гараа. Дахиад л унгаагаад байна. За дээгүүр нь хай граунд өгсөд гисэн. Левел 3-ын зохиод байдаг. За ямар нэгэн хай граунд дефенс байна уу? За торлож байгаа таацсан да. Фиксд матч зааш бишээ. Тим юм ер нь нэг байдгүй шүү дээ. Ер нь худлааш тим юм чинь. Тэр чинь зүгээр яг энэ сайтыг өдөрж байгаа хүмүүс л гэхээс тэр бол ер нь жоо хот тал да. За Таурын зохионоос Ranger Axe, за Miller Axe зохиод Manta дарж байгаа зохиод байгаа. За энэ defense гэж жоо асуудалтай л байна да. Торонто Токио урагшилсан. За торлоо татаад байдаг. За оруудаад ирсэн да. Silverwich дарсан. За хойшилсан. Бекбигээ дарсан. Аргаадаад Томстон зогчсон. За ямар ч байсан за Томстон энэ л дарууллаа штэ. Нэг тийм амар юм бол болсонгүй л дээ. За одоо яах вэ? За дээдлийн бүтэн онгойлгоцсон. За Эдс 2 минут 30 секунд байдаг. To drown TSM out of this game. Yeah, bottom lane's also an option. There's a tier 2 over there. How do you fight? I guess you have to wait out. Манай зүр өөрөөрийнхөө таамаглаад алж байна. Very long time this for TSpirit.
За Collapse чи BKB-тэй. За асаалт авах гэж байгаа. За TSpirit эргэн ирэлт хийж чадах уу? Эсвэл TSM энэ ирчээ алдахгүй явсаар байгаа. Тоглолтыг дуусгах уу? За хэдүүлээ харъя да. Тоглолтын 30 дахь минут. За ер нь бол 31 дахь минут. За 8К network-ийн зөрүү үүсчихсэн байдаг. За яатруу чи бүр Evs-г дараа дамжчихсан. За Satanic код авах гэдэг юм байна. За Creep-ийг нь катлчихсан. Level 2-ыг нь бол авах боломж бол байхгүй болсон. Creep кат орцсон. За гэхдээ шууд зохиод байдаг. Авчиж байгаа юм шүү. Тийм байна. Авчлаа. Ooshээ. Аха. За үзэлт маань хай тогтсон. За яа 375 үзэж байна. За ямар гоё юм бэ. За баярлаа. За миний үзэлтийн бол хамгийн дээд зэг нь бол одоогор бол үрж байх шиг байна да. За rebound хийсэн. За SF-ийг унгах боломжтой. За ямар ч гэсэн Эцер бол унсан. Solar Guard дуурсан. Mira BKB дарсан анд штэ. Зохиод өгдөг хэрэг чараад. За бүр унгаах нь. За Song дуулаад урагшилсан да. За Drove-ыг татвал за Requiem гэсэн чи за шууд орж ирээд багштай зохиод. За Collapse маш өндөр дэмэж үзүүлж байна. За ямар ч гэсэн хойсон. За rebound хийсэн 3 матрista. Сайдж байгаа Drove зохиод амдагийн гун ойлгомжтой. За Cyberlight унсан. Requiem задарсан. Ятар өөргөө форстод MM-ийг унгасан double kill. За шууд TP автыгаа гараа явсан. За Тимото хөгд байгаа ганцаархнаа Торонто Токио Сидр даарчихсан. За эргэж аваад торлцсон. Яа. За Тимото харагдаад байдаг. За урд нь хайс руу таарнаа. За ингээ гараа явчихж байгаа. Окей. Амжилттай. За гал гарсан тоглолтыг бол одоо харандаа хэдүүлээ. За одоо сонирхолтой болж байна да. За Entity Fnatic-ийг хожиж явнаа. За Tundra Team Secret 2. За Tundra ихний геймийг авчихсан. Who doesn't have BKB, right? So Collapse absolutely had to in here and make sure that they interrupted the Requiem. This is the kind of in and out team. Энд ч гоё дай боллоо. From TSpirit. Анлаж таарсан тэгээд амар зогч байна. За энэ ч яг Requiem гэсэн Collapse орж ирээ зүгээр буужигнуулаа. Яа, бүр өчигдөр штэ Collapse Isladаар бас яг ингэсэн. Бүр өстө бүтэн савсан. Яг нэг игзэгтэй мөчтөр орж ирээд бүр бүтэн дуусгасан тэгээд амар. За бөөндөө нэг сайхан лайка дарыг залуучдаа. За тэгээд боломжтой нэг сайхан донешгоо хийгээд тоглолтоо үзэн үзээ. За Killers 15-27. За map 33 минутын дээр явж байна. 8000 голны зөрүү үүсчихсэн. За map ер нь бол овер гарах нь тун ойлгомжтой болсон гэж хэлгээд бол буруудахгүй. За Нага ирээд оролцоод яваад гэх юм байна. За Торонто Токио ч Satanic авч байна. Collapse хойноос асаалт за одоо агним авах гэж байна. За энэ Collapse Isladаар ч амар да амар. Яна. Isladar-ыг нөхөл буруу байсан юм да. За TSM энэ Isladar-ыг хожичвол би TSM-ийг яг дэмжих гээд байна. За Tundra OXY талууныг нэг тэгээд тэргүүлж явна. За TSM-с 5 бат смоктой хөдөлсөн дөө. Дидер үнэ гарсан. За Downbreaker дидер үнэ авах юм болоо да. Харъя. За тийм байна. Дидер үнэ авчихсан. За Spirit 5 бат смоктой. TSM 2 бат смоктой. За Collapse урдаа нүүрэн талдаа гүгээд байгаа. За 3 дахь Russian төрөх боломжтой. За Collapse smoke за шууд бэлгэж аваад дивсэн. За Solar Guard дуурсан Collapse. За BKB дарах боломж байхын үед бол байгаа. За BKB-г дараад хойшлсон. За Тимото урагшаа бэлэгтээ ороод ирсэн. За SF урагшилсаар байгаа. За бүр Collapse BKB-н дээр нь зогсоор байгаа. Унгаачихсан. What? За game 2. Биш game юу лээ? Эхний тоглолт. Эхний тоглолт байгаа шүү. They do have to keep making these plays, right? The only way that they're going to be able to win a fight is to like jump in, poke, get them to use their BKB, hopefully run away just with all of the move speed and TSM trying to shut that down, picking up the blink dagger. Энэ жил цоо шинэ баг авраг болох байхаа л гэж байна. The Naga's got a blink dagger as well. So харж л байхаас. Okay, what are TSpirit trying to do to us and
how are we going to try and head off their game plan? I still really want to see a song into Requiem. За үзэлт маань 400 хүрэх нэ. 390 болоод шүргээ доошлоод байна. Haven't got to see that here. За лайк 200 хүрчих юм бол үзэлт бараг 400 бол бараг л болох нь цаг хугацааны асуудал болох л баг л та. Лайк дараад ангуудаа дээшээ нөгөө нев спид дээр дээшээ гүйлгээгдээд юу очдөг л та. Хүмүүс тэр мэдээлэл нь илүү хурдан очдөг болчтой. Тэгэнгүүт хүмүүс угаасаа орж ирээд эхэлдэг. Тийм болохоор нөгөө реакшн дараад өгөөч яг хүсээд байдаг нас тэрэндээ бас байдаг шүү залуучуудаа. За 3 трошон дүргөөд байдаг. Яа. Яг алаан болох гэдэг нэ. За хин Ятро зохиод эхэлчихэ. За муу LGD-г авахыг олон жил хүлээлээд гинэ. LGD тоо шин шүү. Яа нэр. За 3 трошон чистер рефрештэй эйдтэй. За коллапс асаалттай, Madness-тэй, Blink-тэй, BKB-тэй, за агним авах гэж байгаа. За Рошан төрчихсөн байдаг. Spirit мэдхийн үед мэдчихлээ гал да. За смоклох уу, яах уу? За одоо бол очиж амжихгүй л дээ. Одоо смок дараад гүүгээд нэмэргүй. За нүүрэн талаасаа яг таарал зодтолчдгүй юм бол. За Рошо унсан. Эцэг нь эсэп авсан. Чисиг нь даунбрейк, рефрешиг нь Shadow Find-аас авж байгаа юм байна. За ингэснээр 2 BKB, 2 Requiem боломжтой болоод ирж байгаа гэсэн үг. Болохгүй бол өөрөө орж авч өгд юм уу гэж бодоод байна. Яа, эцэг нөө. Болохгүй өөрөө ороод TI-д навраг болоод өгөөд юм шүү. Аа. За 15,000 голын зөрүүд. За TSM-ийн талд тоглолтын цаг 37 минут. За сонг хийгээд яваад за Марсыг барьчихсан сонгон дээр. Цаана Ятро унтцсан байсан. За Ятрогод харж чадаагүй. За Ятро гараа явж байгаа. За яаж ч TP байхгүй юм биш үү? Oh my god. Баригдах гэдэг. Баригдсан. Таймс өөрөө форссон, мантагаа тарсан. Сайлсаа хойшин шийдсэн. За зохиод өгдөг. Эсэ бүрээдсэн. За BKB-г дарахгүй унах баха. За тийм байна. Buyback-тай байгаа. Хари. За buyback байхгүй маань 1800. Гол дутуу. За TP байхгүй энд юу гэж юм бэ? За үнэхээр гайхалтай. TSM авах гэм байна даа л гэж байна. Харин харжлаа. Юу болохыг хэвээр хэлж мэдэхгүй л байна да. За одоо ямар ч гэсэн Dotly Lane-ийг нь онгойлох үед онгойлгох. За Draw-г нь тэнцээ тэгж унж болохгүй байсан юм да. Draw унаад жоохон баларцсан. За тэгээ урагшилсан. За Бани үед бол Buyback-д дуурайчихсан. За Lena-г зохиод өгдөг. Frostbite хийсэн. Торонто Токио унах аюултай. Satanka дарж байгаа зохиод тусаар нөгчсөн. За гайгүй юм байна. За тиссэн. Dotly Lane дөрөв зохиод өгдөг. За Draw төртөл тэсгэл бах та. За хари. За юу л болох нь дээ. За харцгаая. За Dotly Lane дөрөвийн зохиод байгаа. Millet дуунсан. Range Grip нь уунсан. 20,000 голны зүрх үүсчихсэн. За TSM. За Millet-ийн зохиод ихсэн. За Rebound ч хүй хурга байкийг ингэж үтгэжтэй юм байна. Окей. За Nightmare-ийг ямар ч хүнээ унтуулсан. За энэ чи мега орох нэ. За guys мега орсон. За 21,000 голны зүрх 22,000. За мега хийчихэд гарах гэдэг юм шүү дээ. Дуусахгүйсэн юм хта. За дров төрж байгаа учраас жоохон хойшилчих гэж юм. За үзэлт маань 400 хүрсэн. За баярлалаа залуучдаа. За үзэлт маань high rank-нд бол хүрсэн. За баярлалаа. За үзэлт маань бол high төвшөнд хүрсэн. За 400 гэсэн тоог бол давсан. За тэгээд энэ үртэл лайк дарж дэмжсэн, share хийсэн. За donation хийлгээсэн залуучдаа бүгдээрэнд нь баярлалаа. Энэ ч алдахгүй явахыг бол хичээнэ. Цааш та улам тэгээ сайжрал явна да. Share хийсэнд өлдөр төгөөдөө баярлалаа. Бараг төгөөгийн share-ээр бараг хүмүүс орж ирүү яав. За тэгэл та хэд юм лайк дарсан, share хийсний чи буянгаар тэгэл гарч ирж байгаа. За Ятроос бага хөөцөө. Тинчээ TP авахгүй гүйж явж байгаа тэгээд. Бадарчлаа. За тоглолтын 40 дэх минут. Заарцгай тоглоом дуусах болоогүй. 23,000 голны зөрүү. За мега хамгаалах боломжтой юу, потенциалтай юу гэж байгаа. За Frostbite хийсэн. Mira BKB-г дарчихсан. Яах вэ? Spirit-д гаргалгаа байна уу? Манайханд харагдаж байна уу тийм гаргалгаа?
Өрөө дан гэж байна. За Ленаг торцоор Рикум их орлого. Яа, бараг алчлаа сая. Nightmare-ыг унтуулсан. За Solar Guard-ын дуурсан. Song-ийг бас унтуулчихсан. Mars-ыг унтсан. Collapse унтсан. За Mars ямар ч байсан Сирэд шууд өгч байгаа. За Cooldown 50. Collapse-ыг торлоод хойш нь татаад Starbreaker хийсэн. За Collapse Big-ийг дарахгүйс унж байгаа юм болоо да. За Buyback-тэй байгаа гэж найдаа байгаа. За Buyback хийх үгүй юу харцгаая. За Buyback-ын дуурахын үед бол дуугарсан да. За Midlane-ийн зохиод өгдөг level 4-ийг за Collapse урагшлаа Right-back-ийн зохиод ургаасан. За Divs-ын амжилтгүй. За Ignim-тэй учраас ерөнхийдөө Divs-д armor авч байгаа. Ricum задлсан. 3 матер дээр Ricum орсон. За Lina унж байгаа. Lina дээр Buyback байгаа. Buyback-а даарсан. Yatro BKB дараа зохиод өгдөг. За ямар ч байсан Tematog бол унгаж чадсан да Yatro. За эргэж аваад өгсөн. За Crystal Mate-ийн унах боломжтой. Crystal Mate уунсан. За урагшилсан Collapse. За тэнцээ Nightmare-ыг унтуулсан байгаа маань. За нэг зогсон 2 3 баш ороод байна. Cyberlight-ыг үлээсэн. За Dragon Slave-ийг килийг гүйцээсэн 22,000 голдны зөрүү. За кил ярьсан 19:34. За хараахан дуусаагүй. Гэхдээ яа бас хэцүү байна. За Yatro Mjolnir авчихсан байдаг. Яа алаан болж байна да. За манай GG-гээ бичсэн чинь нөгөө хэд нь хожчих үедээ guys. Тэгж бодогдохгүй нөө. GG гэсэн чи GG-гээ бичсэн чи Spirit хожчихвол яах вэ? Баларна нэстэй. За ямар ч байсан бүгд байг болчихсон. Тэг чи баг бүгдээрээ байг гэвэстэй. За одоо тэгэл гол руу гүүндээ за Naga SF хоёул байтай өөр байтай батрал одоогор байхгүй. SF чин за сая юу байсан уу? Оо. Аркана билэгтэй байсан уу юу? Like when they isolate targets, they can just absolutely melt them, even the Naga Siren, as you say. But it's the isolation. Yatro энэ ч бүр амар төгсөн. Ёо. The team has to be distracted killing someone else. So that's where the buybacks come into play. That's what buys them. Рүү доор тэгж унаагүй байсан бол Spirit бас боломж байсан байгаад. За XP-ний зөрүү бол арилчихсан. За харах high ground өгсөж мөксөж чадахгүй юм байна. За reaction маань 200 үрээд үзэлт маань 430 таваад 500 үрэх гээд байна уу юу? What? Яа за сэтгэл зүрх догтлоод эхлэх чинь ээ. За donation явуулж байгаа залуустаа баярлаа. За лайк дараа share хийж байгаа хүмүүс бас баярлаа. За бүр ингээд үзэлт маань ийм их болно гэж болстой санаж байгаагүй тэгээд яа амар их урам авч байна. За kill ярьцаа 34.19. 18,000 голдны зөрүү. За Buyback одоо Yatro дээр байгаа. За өөр Buyback дотор бол байхгүй багийнхан дунд нь. За TSM болоо за Ленагаас пауз орж ирсэн. За яасан бол доо. За 1 second гэж байна. За баг 0 мөл явж байгаа хтоо. Яа, за Spirit эргэж ирч чадах уу? 10,000 үзэгчтэй болоорой гэж өрөөж байна. За баярлаа. Stay hydrated, everybody. You guys as well, all of us. Yeah, I'm going to take a drink as well. Yeah, I'm going to have a sip. Everybody, stay hydrated. Together now. Бодлоо чарлна гэж ямар юм байх вэ? Mentally stay and you're like, look, I'm going to have to play this game for another 20 minutes because we're going to win. So I better take a drink. Тиймээ bro. Yeah, that's a statement, isn't it? Тоглолтын дундаар бол ярьж байгаа юм чинь тэр чинь ямар ч тийм байхгүй шүү дээ. Тэгэл тухайн хүнээс гарч байгаа reaction болох. За билэгдсэн. Өндөрлөг дээр гараад авсан Collapse. Moonshard авах гээд байгаа юм байна. Moonshard зүг байж чадах юм болов уу? Манай хүн Agniма дарахгүй байсан юм хта. За Blink нь уншихгүй байгаа. Right-back-ны эффект ороо. За BKB-г дарж байгаа билэгцэн. За шууд TP авт гараад авсан. Song дуусан. За BKB-н дээр нь торлоод бариад авсан Collapse-ыг. Collapse buyback байхгүй. За ингээ унчиж байгаа. Окей. Аха. He's in the area and is keeping his distance. Oh, they see Bryle. Oh, that's a За эсэпиг зохиод байдаг. За эсэп унцаа. Friend script хийж байгаа дунгацсан. Cyberlight буугаад ирсэн Solar Guard-ны Starbreaker хийсэн. Hammer шидэд өндөрлөг рүүгээ гараа авчихсан. За одоо яах вэ? Одоо яах вэ хэдүүлээ. За Spirit-ийн мэндээ. За Dispose-ыг хөнөө хойш наваа шидчихл байгаа юм байна. За TSM орч чаддаггүй. Мега хийчээ дийлхээ өлчлөө. 500 үрж явах чи юм сүүлийн каст вэ гинэ. Гэхдээ энэ ч өөр тоглолт байхгүй юм чи би яах юм бэ? Өөр тоглолт байсан бол тайлбарыгээ суuna л да. Well, you know, Collapse gets a water break, Brawl gets a water break.
Тийм үстэй. Bro. Онцгой. Өөр тоглолт байсан бол хамаалгаа. Яаж ч л ингээл өнөөдрийн тоглолт чи энэ үрээ дуусч байгаа штэ TI-ийн тоглолт. Шөнийн тоглолт гэж байхгүй нөө манай саягийн цагаар явж байгаа учраас. Шөнийн тоглолт гэж бол байхгүй. Roshan going to respawn in just about a minute. That'll give them time to get Bryle back up. Байцгацтэй гинэ. Байлгаж болдог сайхан л байна. Also some buybacks to farm on TSM as well. За 18,000 голны зүрх бол үүсчихсэн байдаг. За ингэж л buyback нь унших нэ. За Mars-ийн buyback гараад ирсэн. Bany buyback гараад ирж байна. За Lina Sladar 2 удахгүй 3 минутын дараа байтаа болох юм байна. За Russia хүлээгээд байдаг. За Bany-г унгацсан. Жим болоод авсан. За энэ Crystal Mid унж байгаа юм шүү. За тийм байна. Ятар унгацсан шоо. Пик бид авч байгаа TP аут хийсэн. За Нага амжиж бууж чадах нь за амжиж бууж чадсангүй тороо шидсэн ч гэсэн амжсангүй дээ. Яа. Just playing on the edge. I mean it's only a CM kill but you know it's all just making them. За амар юм болж байна да. За өчигдөр TSM just control up the Roche area. That is the only objective right now. Тэштэй одоо нэг map байгаа. TSpirit aren't actually doing anything beyond keeping themselves in a very. Сүүлийн тоглолт гэдэг нь би бүр тоглолтоор нь л яриад байна л да. TSpirit TSM гэдэг. Yeah, it's very much like hey guys. Сүүлийн нэг set. Just do it. Тэгээд зөв. Back from a 0% win probability for them. За good luck tax гэсэн. Өнөөш орж ирж байна. За баярлаа. Whatever they're doing, the algorithm is believing in it. За ихтэй гарчгүй байна л да. We doubted the rapier was going to come out from Toronto Tokyo, but he's accumulated. Ихний гейм шүү. We'll see though. TSM another Aegis in hands. Yeah, and Yitsura going to be able to pick up a Aghanim. За Пүүжа маань за маргааш байгаа геймиг бас ингээд энэ ичээрээ үзээд шеэрлээд явцгаагаарай залуучдаа л гэж байна. It's something. Яа. За өчигдөр юу яасан? Өчигдөр одоо ажил дууссан гэх юм уу? Кастигээ дууссан. Тэгээд дууссан чинь өөр нэг тоглолтын 2 дахь гейм явж исэн те. Тэр чи юу байлаа? Бүүм байлоо. Бүүм юутайс тоглож илоо то. Астертэй тоглож илоо. За ямар ч 2 дахь гейм нь явж исэн. Тэгээд ороод каст хийсэн чинь. Нөгөө тоглолт нь 65 минут болоод сонгогчтой. Яа би бүр өстө бүтэн шамирсан байж байгаа. Тэр тоглолт өстө бүтэн кастгээ дууссан шүү. Тэгээд амар юм болсон шүү тэр тоглолт ч. Нэг юу яадаг. Тэр үдсэн хүн байгаа бол нэг баавга орж зохиоддаг. За өгсгөндөө за дайм болох нь. За Линагийн buyback 1 минут. Sladar-ын buyback 40 секунд. За бусдууд нь бол ерөнхийдөө байтаа болчихсон. За TSM-ийн ер нь л байтаа. За SF-с бусд нь бол байтаа. SF-ийн голд нь л хүрэхгүй байгаа. За Russia. It's SF-тэй refresh SF-тэй. За өөр төр ninja гэртэй. За downbreaker чи 2 cheese-тэй байгаа. Яа, за ширүүн болох нэ харъя. За Friends group-ийг эдсэн чинь Ямато орж яд ундуулчихсан. За Nulfire өгөө Drove-ийг зохиод ядаг. Drove яаж чадахгүй байна. Big би дарсан ч гэсэн яаж чадахгүй. За урд нь бол цаана Requiem задлаас сэвсэн. За нааша Торонто Токио за Томпсонын зохиод ямар ч унгасан Drove buyback дуургасан. За хойш нь аваа шийдсэн. Downbreaker бол унчихсан. Cheese Star шатахгүй жоо унсан. За цаана Crystal Mid унах боломжтой. Crystal Mid унсан. Buyback гэж Solar Guard хийсэн. За татсан. Mars-ыг татаад за Solar Guard хийчихэд бууж ирээд унж байгаа юм биш шүү. Тайдар гişүүн за Requiem-ийг задлсан. За Manta-гараад оржсон. Nulfire өгсөн. За Naga саяран. За Sladar тэнцээ унж байна. За тийм байна. Isla buyback байхгүй. 1000 гол дутуу. За айтем авчихсан байсан юм байна. За дисэлж байгаа. За тэнцээ зогоод shed bind унах боломжтой rebound хийсэн. Dispose-ыг хойш наваа шийдсэн. За Mars өөрөө унсан. За энэ GG болж байгаа юм биш үү те. За Mars Lina хоёулаа buyback хийгээд төрчихсөн. Төвийг нь зогоод идэг илүүшнүүд нь. За Lina Frostbite-нд хөлдсөн buyback юу байхгүй. Becky боо за refresh-д ч Becky-ийг дараа сатан дараа зогож чадахгүй ч үхээд өгсөн. За GG болж байгаа юм байна да. За тийм байна. GG-гээ зарлаад TSM баг 49 дэх минутан дээр 45-23 гэсэн килийн харьцаатай 35,000 network-ийн зүрэг үүсгээд TSpirit-ийг эхний гейминг дээр буулгаж авлаа.
За рекорд үзэлт маань тулсан. За 500 хүн бол орж ирсэн. За баярлалаа бүгдээрэнд нь. What? Амар юм бэ. За манай хэд маань мартлаггүй нэг сайхан реакшн гадаад өгөөрэй. За баярлалаа. Энэ хүртэл үзэж байгаа. За хоёр дахь тоглолтоор хэдүүлээ. Эргээд уулзсан да. За TSpirit алан бодж байна TSM 2. За map дээр новор гарна гэж бол хэлсэн. Тэгээд ямар ч овер гарахын үед бол гарлаа. Яа. Амар л юм боллоо. Хонзо хүрсэн. Тэгээ яг завгүй байх юм аа ингээд ажиглах үзэлт рүү одоо харалтай харна ш. Яатраа үсээ осчихаа гинэ. Яах нь вэ? Үстэйг л байж гэлтэй хөргий. Ста алам боллоо шүү. From TSM, I do feel like TSpirit kind of outdrafting themselves a little bit, perhaps with the Lina and the Drow. They tried to make it work in the end with the Slardar, and their teamfight execution was still crazy, but it was just so hard to take these 5-on-5. The fact that they made any of these like final team fights even look right into their skills as Dota players. TSM угаасаа муу баг биш ээ бро. Орчоо. TSM ч угаасаа сайн. Яг уу годууд дундаа бол сайн гэж бол хэлэхгүй л дээ. Гэхдээ ер нь бол нэлээд сайн. Хувь тоглогчдын скил нь ч тэр нэлээд сайн баг. Yeah, definitely. The Dawnbreaker pick looked fantastic from TSpirit. Completely dominated the lane, made it very, very difficult for TSpirit to get out on the map. амар л тайм боллоо бурхан минь. Didn't always work necessarily, but definitely looking very, very strong and something that if we have a similar setup from TSpirit would not be. За Entity Gaming Fnatic нэг тэгээд тэргүүлж байгаа юм байна. Caster OXY 2 тоглолт нь эхэлсэн л явж байгаа. За хэдүүлээ. Аргийн тоглолт эхэлтлээ. Юу яа? Caster OXY хэдүүлээ үзэж бай. За манайч сая А групп байсан. Одоо харъя да. Аль вүлээ? Secret Tundra 2 чинь D дээр тоглож байгаа юм шүү дээ. За Secret-ийг харчихв. Тоглолтод дуусчих. Caster OXY-ыг одоо E дээр тоглож байгаа юм байна. Дуустлаад алдслаа да. За Astra-ийн пик нь бол Luna, Marcy, Visage, Puck байна гэсэн сонголтуудыг хийсэн юм байна. Best Coast-ийн хувьд бол Magnus, Lich, Sven, Tiny, Pangler гэсэн баатруудыг бол тус бүр бол сонгочихсон байгаа юм байна. За Killer за 15-6, Network-ны 11,000. За Astra бол ерөнхийдөө бол хожиж явна. Rebound хийсэн. За Eclipse дараад French Grip хийж байгаа шууд унгаасаа. За Swan бол унж байгаа юм байна. За Hard Carry дээр Sven-ийг сонгосон юм бах та. Эван авчихсан бах юм. And again, this is because you have lost so many towers. It's harder for them to reinforce towards these fights. And of course, Astra just staying on top of things, playing close to each other and utilizing their power spike here. And that'll lead into a natural Aegis go in the way of Astra. No way that Beast Ghost can interrupt, and you just see a replay on that fight. I love the patience as well. За нэг шингийн муугах та. Та хэд мань тоглолтоо үзчихлээ байхгүй. Тоглолтын зүгээр завсарлагаар нь үзэж байгаа шүү дээ guys. Эргээд TSpirit руу орно. But then he runs away and very patiently doesn't immediately grip, assesses the situation, and only once his puck is ready to go in between him and the enemy, then he commits the coil because he knows that the puck is going to protect him. Speaking of puck, gets caught out, good control and good kill. Fairy Dragon removed, BKB activated by K1. Monet is going to be pursued, does have the Aegis, got the BKB, and that'll instantly push them back. A deep dive coming out from Smart, but not enough to kill anyone on the backside here. I have to just reset and move away. Yeah, I think Monet is just too strong. They can't go through this Aegis and the Luna standing her ground. She's zoning out everyone else. So Pango overcommits alone. They do get they get the park. That feels like a good kill, but then they lose 3 heroes long term.
That is very painful. And I mean, they got a good jump on the puck, then they tried to turn that into something bigger. And I can respect that. They're so far behind that they have to be a little bit desperate in how they play. Because if you play this game out safely, I honestly think Aster are going to win like, 9 times out of 10. So you have to take some risks. But at the end of the day, Aster with good positioning, playing behind their Luna. She just TP's bottom. She has Aegis. She's like, they're not going to gank me. I'm fine. Everything is going according to plan. And it just feels at this stage like Beast Coast, they could get a kill with everything. Oh, the but smoke. then what's left for the rest? He's in position again. Siamese C gets the Nightmare out. He's hunting for a second with the Fiend's Grip, and he'll find it. Commitment now by the Marcy on top of the Sven. No chance to react. He's just done and dusted. No BKB. It was on cooldown still for 8 seconds. Dreamkill committed on the Whisper. He'll be the bonus kill on the side. And Beast Coast, they just don't have a leg to stand on in this game. Marcy's not even done yet. She'll quickly connect on the Smile. Stinger, nice not able to jump in. save the day. That's just going to be another one dead. Okay, I mean, Aster are starting to look like an absolutely fearsome team here against Beast Coast. The way they're playing is beautiful. I've watched a lot of different teams, but this is the first one in the group stage I get to watch Aster. And, I mean, Beast Coast, to be fair, I think their draft is pretty damn greedy, but they call it. Just 22 minutes here. They know they are beat. There's no way to turn this, so Aster with a very fast closeout of game 1. Absolute beat down. Aster, a draft that maybe shouldn't have been able to pressure as much as it did, but brilliant start to this game. Brilliant plays by the supports as well. Man, looking at this game, Wagga, I'm pretty sure I can at least say this for Stream E. That's the fastest game we've had in the group stage. I think I may have had one game that was even faster. Actually, there was some 21 or 20-minute game as well for me before, but that was a beatdown. Like, Siamese C on his Bane, by far the standout player for me. I mean, they played great on everyone on the side of Aster there, and their coordination is fantastic. But this Bane, he truly was. With our shields and our swords, we temper our courage. With our shields and our swords, we're making history. With those who make the game a reality, we're the vanguard. We're with the best. Let's raise our shields. TSM take out TeamSpirit in game number 1 in a dominating but eventual fashion. It takes some time to whittle them down. TeamSpirit make them sweat, make them work, but in the end,
TSM are able to take game number 1. But what's going to happen in game number 2 is the question on our lips. And to give you the answer is base game. Go, tell us. I think the draft's going to look very different this time around. I can't imagine that TeamSpirit are going to be going... I could see the beginning of it being similar, like maybe TSM get the SF, we see the Drow Ranger as the attempted response, but I think things kind of went off the rails a little bit once they picked the Lina. Maybe just they're like, oh yeah, we think the Lina is the matchup against the Shadow Fiend, and then once all of the team fight came out and all of these heroes that were just going to get on top of your 2 squishy ranged heroes, it was like, oh, that's what's going to happen. And the lane looked good, but I think the story of the mid lane, for me, in a lot of this event, has been sometimes dominating the lane doesn't really matter that much. Like, we've seen all these Pangos coming back, we've seen Bat Riders stomping the lane, and then just kind of getting stomped once it comes to the mid to late game. So maybe a different approach from TeamSpirit on the mid. Yeah, we shall see. I think, you know, TeamSpirit still have a very deep hero pool, as we know. Sure. It's what got them TS, so expect different things coming out from this time around. Probably won't be heading in the same direction, unless it looks like a great Drow game again, of course. I still don't think that Drow is particularly the option. But, yeah, no, as you say, Bryle just absolutely looking so sweet in the middle lane. Harmony was able to come back against Alina of all heroes and get a kill on her, despite the Lina having a first blood. Like, Yeah, speechless, speechless. It was wild. The mid lane was very back and forth. I do think that Spirit have not quite found their identity 100% in this event in the same way that they did at TI10, let's say. Like, their picks are looking strong, but we don't necessarily have... Like, if you look at Liquid, for example, right? I think you know what Liquid's going to pick. You know what the hero pools are for each of their players, but they're just so good on, you know, some of these heroes that it's like, oh god, we had to give Liquid their SF or whatever. And it doesn't feel like the openers for TeamSpirit have been quite that just yet. I feel like they're getting there. You know, they're still honing as they go on, but gonna have to figure it out fairly quickly as we are getting kind of past the halfway point here in groups. A lot of manhandling going on in the TeamSpirit camp. That's trying to prep him for battle. You gotta warm up your offlaners. Forget about the slaughter game. It was too heavy. There was nothing you could have done. just focus on the next one. Release those knots in the process as well. Always important. Open up those pressure pathways. Alrighty, so in with the bans. Nothing exciting. We're just the same as usual. Yeah, is it going to be the Broodmother ban again? This is slightly different from the previous in that we had a Pangolier being banned, which TSM will not be banning this time around. So, yep. Marcy, Broodmother, SF, Pango. За эргээд тавтаа мөрөлж та. За эхний гейминг TSM баг бол өөр юм болгосон. За хоёр дахь гейминг харин аль баг нь хожихгүй гэдэг нэг асуулт биднэрт бол үлдлээ дээ. За манай группт байдаг хүмүүс бодлоо мэдж байгаа. За тэгээд бас нэг мэдээлэл энэ төр бол хийгээд өдөр тутам хийгээд явдаг нэг групп бол байдаг. За тийшээ орох хүсэлтэй хүмүүс байвал за пин комент зэгт группийнхаа линкийг тавьчихсан байгаа. Та хэд маань тэгээд invite хийгээд ороорой. За Spirit TSM сая болстой жинхэнэ шанааталцлаа. Одоо юу болох юм байгаа харчлаа. За TeamSpirit-ийн хувьд бол Enigma Mars-ыг бандж байгаа. Snapfire Pangolier-ыг сонгосон. За TSM-ийн хувьд бол Primal Beast Lishak-ыг бандаад Undying-ыг сонгосчихсон. За хоёр дахь сонголт дээр юу оруулж ирэх үү? Дахиад SF орж ирэх үү? Эсвэл яах вэ? Ийх үү? Харъя. За Collapse Terrible залууш баслаа. Live-ныхаа ping comment за дахиад SF ороод ирж байгаа байна. Live-ныхаа тэгээ ping comment зэгт. Think about all possible
paths through this draft. I see every eventuality. Meanwhile, Tomato's just wiggling his hands around. Группийнхаа линкийг тавьсан учраас тэгээ таад маань United гэдэг орно үзээ. It's very easy to be a TSM. Ямар нэгэн пост хийх, комент бичих, за бусад зүйлс бүгдээр нь нээлттэй байдаг тэгээд зарим үед predict хүртэл хийх боломжтой байдаг учраас таад маань тэгээд групптэй тэгээд тавтай морил гэж хэлэхээр байна. За Facebook болон YouTube дээр аль алин дээр нь би линкийг тавьчихсан байгаа. Пин комент байршуулсан учраас таад маань тэгээд United тэгээд ороорой. Явцдаа тэгээ пэйж мэж нэгэ явнаа. Намайг дэмждэг хүмүүс ч бүр групп чат мааттай штэ. Тэгээд үзэгчдийнхаа дунд тэгээ групп чат мат нээж байгаа giveaway энэ төрөл залах тийм бодол бол байсан хэвээр байгаа л байгаа одоо ч гэсэн. Тэгээд нэг групптэй нэг 200 300 ядаж цуглуулж байгаа giveaway хийх юм уу гэсэн бодол бол байна да. За гомдож хай шүний минь. Цаг айл үжин 8:46 болчихжээ. 8:46 бол болсон байх шүү. Yeah. If TSpirit have shown that they're willing to just sit there and defend the throne, maybe you're not willing to give them the sniper. Though probably more about just making sure that the tombstone has value and not letting the Shadow Fiend get peeped. What else? What did they get rid of in the previous draft? They did get rid of TSM go бистэй гинэ. За мэдгүй, хэлж бол мэдгүй л. Could fit the spirit lineup pretty well, but Драфтыг нь харж ижил болно доо. Яг тэр энэ хожин гэсэн тийм юу бол одоогоор хэлж бол чадахгүй даа. Төгсөө маань орж ирж байгаа юм болоо да. Тийм л юм шиг байна да. Looking like maybe no. Ма дахны танил орж ирж байгаа юм шиг байна. The echoes, the reverberations of this collapsed Magnus continue to ripple out across all time. Над өөр группуд байгаа пэйж утсууч байгаа. Яг ашиг сонирхлоор нийс яг намайг дэмждэг хүмүүс маань цугласан тэр группийг л зүгээр нэгийг хүссэн. Түүнээс бол надад дагч магч тэр группийн гишүүн мишүүний тоом сонирмшээ. TSM Drow-тэй, Sniper-тай, Magnus-тай бандагдсан. За Spirit-ийн хувьд бол за Panga аваад мэдлэн дээр тоглох бах та. Торонто Токио. За Snapfire-ыг баг Мира тоглох нь уу? Яах нь уу? За Blue Dember-ыг бандж байгаа. За одоо нэг Батар банд нь юу бандах вэ? За TSM Drow Sniper. За сая угаасаа Drow алдаа гаргаагүй байсан бол урагшаага тэгж бүсэлж ороход нэг хэцүү байх байсан мах л та. He's contested but he's not looking crazy. So. Ер нь бол Ятараа сая маш муухай хөл алдсан тэгээд. Uncontested, tiny as well. Still pretty much uncontested and they will ban out the puck. Okay, so really just trying to make sure that Pango has like the freest game possible. It's spending 3 bans just to make sure that he's in good stead. And okay, just Enchantress. Тэнд одоо TP байхгүй тэнд явж идэг л. Жохон гондомор юм басан да. Going past the Visage, maybe not worried about TSM taking it, so if they still want it, could grab it a little bit later on. And this is where TSM's draft is really going to take shape, of course, with these next 2 picks. Can't keep it open-ended forever. They could pick the CM. Enchantress-ийг сонгож байгаа юм байна шүү дээ. It's not terrible, really. Би дахнах шээ. Yeah, it's definitely in the wheelhouse, that's for sure. За тэгээд нойр хоол байхад бүх юм сайхан болно дөө гэдэг нэг сайхан үг байдаг да, тий, guys. Yeah, okay. There it is. Why not? CM comes out and the next. Oh, okay. All right, run it back. Аккаунт энэ бандчихсан бахта дахиж бийтлэхгүй аамаар гинэ. Try again. Миний аккаунт бол бандагдсан шүү дээ. Exact same thing. За логого төр нуучи та хэд тэр драфтын бангийн хэсэг харагдахгүй байж магадгүй.
TSM-ийн хувьд бол Crystal Maiden за дахин нэг Dawnbreaker, дахин нэг Crystal Maiden, дахиад Shadowfind яа. За үйдэшгүй нэ, үйдэшгүй. You never know what TSpirit are willing to do. They might just want to play against the same draft again to know that they can beat it. And there comes a Morphling for them, so that feels like a pretty strong pick up there. A much better lane matchup against Dawn than the Ranger is. Yeah, I think he's gonna get pressured, but should be looking okay with the waveform, and makes a lot of sense that they just go for their carry pick here. You already know exactly what his lane is gonna look like, so there's not really too much reason to leave it later on in the draft. You can try and get this collapse gotcha hero at the very end. So what are we looking at for TSM? There's a Slark, there's an Ursa. They could stick the Shadow Fiend on the safe lane if they wanted to, if they feel like there's a Brawl hero that looks absolutely incredible here. Аккаунта бандуулах тэгээд нэг тийм хүсэж хар юм биш шүү дээ. Spirit-ийнуудаа Morphling-оор хүч үзье гэж байна. За үүнтэй холтонд бол draw аваад тэгээд чадаагүй одоо ятро за Morphling өгчгөө халаад гэж байгаа юм шиг байна. За харъя да. За Sladarыг бандсан. За Sladar ялчгүй амар хүчтэй. Razor-ыг бандах хэрэгтэй дээ. Razor ороод ирэндээ. TSM Razor бандах хэрэгтэй баг. Does feel like he's kind of always going to be useful. Okay, yeah, so there's the Slark ban. Maybe there's as well. Coming out from the Shadow Fiend as well, which I think is what every hero needs, that extra little bit of buff to just kind of push them through to being a regular pick. Yeah, he's always done this much damage. And even the talents are worth mentioning, right? Suddenly getting this like presence aura affects buildings. He's not a one-dimensional hero anymore, which is kind of cool. He's Болоцсон Razor ч бас амар хүчтэй шүү дээ. Shadow Fiend has got to be up there with like Juggernaut and Pudge and like just some of the most famous Dota heroes. So one of these ones where I don't care if he's viable, if he's first picked every game, whatever. Kind of like Rubik, right? It's like yeah, sure, maybe. За Beastmaster-ыг бандсан. He's been nerfed. За би бол Razor ороод ирнэ л гэж бодож байна. Эсвэл хайд ороод ирэхийг бас үгүйсэхгүй л. За TSM-ийн хувьд бол hard carry дутуу. За дахиад нэг midlane дээр SF авсан баха. За patch дарчвал яа гэм бол доо. Morphling-ийн хэсэгч patch бас жоо хэцүү л дээ. Эсвэл юу яаж ч болно? Terror play дарж болно те. TSM. TB дарж болно. Дахиад наага дарсан ч болно. За patch дарж магадгүй гэж одоо бандцсан. За TB л орж ирж магадгүй да. TSM дээр TB орж ирд. Spirit дээр Razor. За TB ороод ирвэл Vino ороод ирж магадгүй. Бараг Razor ч юм уу орж ирэх бах гэж би бол хараад байна. Гэтэ Collapse Vino миногорч нэг тоглолт хөндөө. Tomato's like, come on, really? I gotta play another Naga Siren game. Come on, I don't micro. It's the end of the day. Эсвэл Mars ороод ирэхийг бас үгүйсэхгүй л. Still a bit of conversation, but Tomato, he's the one being vocal right now. За тэгээ тоглолт эхлэхээс өмнө нэг юм хэлэхэд надтай найзууд болоо тэг групп мөрөв бүүсгээд яг ингээд үзхийг хүсдэг юм одоо юу гэмээр чимдээ. Тааштай миний кастыг бас үзье мүзье гэж бодож байгаа хүмүүс байвал групптэй ороорой. Тэгээд коммент сектэнд пин коммент бол хийчихсэн байгаа. Пэйж байгаа линк, группийнхаа линкийг Godlike дуурах болоо үгнэ. Дуурахгүй хаа. Наач жоохон хэцүү юм байна да. What do you do if your TSpirit? Do you just pick? I think they could just pick like a Death Prophet in this spot. Maybe could be okay. Pin comment сект байгаа шүү юм та. What else? What does Группийн линк нь. Тэгээд хүсэлт явуулчих юм бол би эндээс нь approve хийгээд оруулчихнаа. За Spirit баг Razor баг авах юм шүү дээ.
Marsardar and Nightstalk. Эсвэл This event. Марс жоохон тиймэрхүү байгааднаа. Хайд чин Андерлорд за Андер коллапс чи Андерлорд яадаг вүлээ. What else could they do? Veno? За Марс дарчиж байгаа юм байна. Марс дарчиж байгаа юм байна. When in doubt. Марсу ороод ирлээ. Yep, there it is. It's fairly standard pick here for the side of TSpirit. Gonna round off their draft, give them a bit of team fight. Something that was. За ихсаар Тимодо Лондрууд This is going за to Кристал мэдэн all ингээд дан тий. they really want. Нэлээд сонирхолтой. За дахиад л гал гарах нь дээ. Хоёр баг. They've got the big spell. Дахиад л түүмэр тавих нь дээ. They've got the pace. Yeah, they can play super fast, be all over the map, not really waiting around for too many cooldowns. За тэгэл харъя да. They're not really slouches when it comes to team fight either. It's not really lockdown, but we've seen the Requiem can be really useful. The Undying kind of speaks for himself. I think the trick in these fights is going to be, can they get on the lone druid? We have occasionally seen TS-ийг дэмжиж байгаа. Одоо go гэж байна. Spirit гусуулж ээ л гэж байна. The lone druid can just die out of nowhere. За одоо баг юу яаж байгаа хта? TSM-ийн соло мэдээ. Оцмоц нь баг 2.8 6 мургаатай байгаа хаа да. Spirit-ийг баг 1.4 мөрөвтэй байж магадгүй те. Combos up really well with their first pick. Андайнгу корш бот хав үгнэд. Dotline комментиг харж чад. Боо. Position 5 дээр Андайнг дарагдсан баха. Don't really have to cancel on TSM either. In fact, in general, in stuns, they're looking pretty low on that. So they're going to be relying a lot on Saberlight to get into the front lines and get off a bit of lockdown. I think I kind of want to see him moving in a different direction with his item build this time. Because last game he was very sacrificial. He's playing with an SF and a Naga, so just kind of goes for the auras, the Wraith Packs, the Crimson Guards, and it's kind of just like a platter for his team. But this time around, he needs to be in the front lines, so playing Dagger a little bit earlier on, maybe getting the Shard as well for that magic immunity to make sure you get off those Starbreakers. I think that's going to be really important this game. Yeah, that sounds good. I think that's kind of the way to go. And like we said, shouldn't be able to completely run over the bottom lane as hard, though. I think this CM Dawnbreaker is still very scary, and I have kind of the same concerns again. Like we didn't really talk about it, but they have just picked double strength into Undying again. And За өнөөдрийн сүүлчийн тоглолт сүүлчийн матч эхлээд бэлэн болсон. За TSM-ийн хувьд бол за дахин нэг Dawnbreaker, Shadowfind, Crystal мэдэн гэсэн баатруудыг сонгоод за нэмэлтэн дээр нь Undying, Londrууд гэсэн баатруудыг бол оруулж ирсэн байна. За TSpirit-ийн хувьд бол Enchantress, Morphling, Pangolier, Snapfire, Mars гэсэн баатруудыг бол сонгосон. Last picker бол Mars-ыг бол сонгосон байгаа. За нэг гэж бодож байна гэж байна. За харчлаа да. Яг одоогоор тэгж тулсан бодлоо алгал байна. Ямар ч үсэн оврд гарах бах. Миний бодлол тэр л байна да. Оврд гарах бол. Let's go. Вау, донш айлт маань дуурч байна. За эмоц. За хаалт гэж. What? Ямар гоё юм бэ? За ямар гоё утга бүхий донш явуулж байна. За окей, Мипошка дээр first blood-ны оролдлого орж ирсэн. Мипошка унаад өгсөн Verify дараа дамжирсангүй дэвэрхий. За first blood-ыг TSM хийсэн дээ. Yeah, it was the auto attack that did it, but at least they get the kill. He just grabs 2 more mangoes for that. So more spam. Actually, what's the total mango count on TSM currently? We got 6 on Undying. I think there's another 6 on Moon Meander. За Bond үнээр за Spirit 2-ыг TSM 2-ыг авсаа. Rookie mango numbers. Yeah, he might struggle with this low amount of mangoes. We'll see if TSpirit are able to punish him for the mango pops his range. За SF чинь за түрүүний SF бас аим. За Brightly SF уус аимар юм байлээ. За Ятро шууд TP авт тэгээд level 1 дээр богоод attribute доош нь шахсан. За буцаага дээш нь шахаж байгаа ойлгомжтой. Бүр circle-үүд доош нь хийж аваад magic дараад авч байгаа юм байна. За shield crash хийсэн. Торонто Токио чинь түрүүн нэг амар сонин хөл алдаад унтсан Линагаар. Тинчээ тэгж унаагүй байсан бол бас SF-ийн тэгээч үгүй ч үү. Өөрөө мэдлэн дээр бүтэн баларч малраад. Нилээ хоржоо үүссэн дээ. Чунгруу овер орсон байгаа. Минут нь уу? Зүл кил нь уу? This is not a fun lane.
Минут л үлгүүтэй тий. Just have to make sure that they don't give him any double decays. Mira's got the headdress for some sustain. Yeah, I'm gonna give Collapse a nice amount of HP. Дэна хийдэг гинэ. Spirit-д авчих юу авах гэсэн creep-ийг Дэна хийчихсэн. Last time with the immediate kill from Bryle. So, yeah. Definitely needing to be careful. So I do think they have kill potential down here with the Mars Snapfire, but it's just so difficult. За Shadowfire мэдлэн дээр илүүрхэд ихсэндээ last hit-ийг 9-4. Put that initial damage that you need to onto. За Pangler Торонто мэдлэн дээр 4-1 гэсэн last hit-ийн байдалтай гүүж явна. За гүүгээд ахч явах уу, алхаж байна. За алхаад ахч явах уу, гүүж байна. Толгойг нэрвүүлээ. They just find themselves suddenly whittled down to like 300 HP just from the decay spam. За тэгээд group руу ороод таад маань нэгднэд тэн комментсэгт бол группийнхаа линкийг тавьчихсан байгаа. Тийш ороо тэгээд ирдихтэй аавн уу, яан уу, ийн үү ста хамаалгаа. Би ямар ч өдөр тутам пост оруулаад явдаг. Тэгээд дээрэс нь giveaway бас их боломжтой. Ми пошкадэр килний орлогоор Starbreaker эргүүлсэн за. Гайгүй мана. Унчихгүй юм байна л да. За яатрог энэ төр доор иргээд байгаа. Улаан ямар гоё харагд юм бэ? За ми пошко оноод өгсөн. За. Crystal Maiden-ийн сүүлчийн цохилт 8 жилтэй болсон. За энэ байглаараа унгаач юм шээс тээ. Нэг. Хоёр. За аргаа ороод ирж байгаа Frostbite хийгээд гүүг явсан. Агуусаа эвгүүт бол унгацсан тэгээд. Yeah, as much as he would have liked to, not in range for the enchant, so we'll just grab himself a Saturday Mind Seer and start mana burning away in this top lane. Sefig-оо. Харин л дээ TI финалийн тоглолтууд, файналын тоглолтууд дээр Sefig ихний бангаар бандах байхаа гинэ. Харин одоо бандах бадар их болцсон л доо. Одоо тэгээд сонголт ихэд арай амархан болчихсон. Өмнө одоо цөөхөн бадартай байхад нэг тэгж бас баатар бандахад нэг ач холбогдол өгдгүүл байсан шүү дээ тохойд. Гол гэсэн 3-4 баатарын бандчингууд баатар ер нь дууссан юм шиг байгаад байдаг ч одоо бол ерөөсөө ингээд хүчтэй баатрууд их болчихсон тэгээд яг нэг 2-3-ыг бандангууд ард нь заавал нэг юм уу 2 хүчтэй баатар үлдчихдэг тэгэл алийг нь өхүү гэдэг сонголт хийдэг байгаа шүү дээ. Эсрэг багтаа аль баатрыг өгж байгаа тоглох уу гээл. Тэр сонголтыг хийн дээ. Who's going to get the 6-minute rune is going to be the big question on that one. And there isn't really anyone free on TSpirit to be able to come and contest these. За хоёр шийдвэрээ зоончсон. За уршаа дайвлаад байгаа. Торонто Токио мана байхгүй. За хийлээ тас яа. За Bright SF мэдлэн дээр дийлдэхгүй байна. За Токиог бол 2 удаа ялчлаа мэдлэн дээр. За манайхан бичээд аваарай. Дараа нь pop map дээр таарах юм бол хэлэхгүй юу? Тэгээ 2 удаа мэдлэн дээр ялагдаа байс тэгээд. За cookie амжилттай. За дүүб унах боломжтой зоонсаа. За 6 минут дээр үнийг 2 багийн support руу шахах нь үгүй юу хаарцгаая. За Мера 6 минут дээр үнэлэг гүүх гээд ах шиг байна. Лавда бонтыг нь авчин айлхаа. And Dubu probably going to stick around and try and help secure the active rune at 6 minutes. We'll see what they can do with that one. Мера гүйсэн чинь нөгөө талд нь дуубу TP-дэд очсон юм уу? Гүм үү? Fortunately the lane's not in a great position for him. So Spirit. Доор Crystal Maiden. Ороос нь очиж байгаа.
reputation for the За 6 минут ирүүн. За өөрөө эйгөө Томпстон зоочсон Cookie хийж байгаа TP out хийчих боломжтой. Frostbite байгаа. Тэгэхээр TP out хийхгүй юм байна. Frostbite хийчихсэн. За хоёр supporting дагуулаар гүйсэндээ. За нэг DK хийгээд за Crystal Nova хийгээд нэг зөхөд алчж байгаа юм байна. Enough damage to finish off Mira. They dropped the tombstone earlier. It's over back by the rune. Сефи өдөөс Лена амар биш штэ бро. Эх буруу боддог хүн байх шүү. Сеф Лена хоёрын Ленд Сеф нь илүү байдгийг. That actually got me in a game. Шийдвэрээ за спамдаад өндөрлөгдөө нь гараад зогсчихдог. Яг хоёр тэнцүүг хүн тоглуулаа. Ер нь бол Сеф нь илүү. Cookie-д таашсан. Эргэж хараад Scatter Blast хийсэн чинь Rootley бариад авсан. За Mira Magic дарсан, Purifier дарсан. За амьдэрсэн. За. Эмоцтой тэгээ баярлаа. Let's go! Өдөр болгон л донеш хийж намаага баярлуулах юм да. За энэ. За Bright арайч унчих байгаа. Родыг татраа Торонто Токио нэг мөргсөн, Swash Bucket хийсэн, за Magic дарсан, за Shadow. За бүр Raccoon задсан, 2 онсон, за 3 дахь нь харагдахгүй байдаг. За 3 ёо. За. Ёо амар юм байна уу? За TSM. Ёо, Team Solo mid. За энэ Sip чи ийм хатуу юм уу? Окей. Бүр лааж идэг шүү. Yeah, I guess everyone was like, oh, they've got it. And everyone was just like, okay. In the end, cancelled, no help comes, and yeah, it creates enough chaos for Brawl to live. За 8 минут хаана гарах нь? Доор гарсан, дидэр рүү гарсан. Fortunately, the Rolling Thunder is not that long of a cooldown, so за Brawl-ыг барч идэхгүй байна да. But like we've been saying, it really has to be Toronto Tokyo kind of bailing the team out. Though he might need a bit of a bailout himself, as he only has 2.2k net worth currently. It's a tough game for him. Yeah, that's not ideal. It's a bit poverty at the moment. Collapse. Oh, he's got to be careful. Айрч Spirit collapse тайгаа авч идэг. We'll get brought down, but Tomato, no luck on those. Яах юм бол тоо. Looking like it's one of those kinds of games. Utoro, the only one really having any kind of a game on the side of TSpirit. I mean, Collapse is doing all right. Ятро. Porto авч байгаа. За Toronto Tokyo. Rolling Thunder гэдэг нь Swash Bucket хийсэн. Оноогүй Rolling Thunder хийсэн, Waveform хийсэн. За нэг мөргсөн. За Star Breaker дээр за дахиад нэг мөргсөн. Ятро ч бараг л унжлаа сая. Бараг л үгэж байна шүү дээ. Оо е. Оо. Яа, нэр. Oh, so sneaky on this Christmas. You don't see that very often. Яа. Ингээд өгч юм уу? Яа. I'd love to see if I don't know if we can catch the face cam. Yeah. So it'll be fun to see his reaction maybe. Yeah, that was a nice skill. That one. Maiden Hero is looking pretty good between Thunder and now TSM. Yeah. There may have been a game that Secret played it as well. It does feel like her stock is suddenly rising. Oh, she's got a huge win rate, doesn't she? Yeah. За юу болоод байна да. Yeah, it's like well over 60%, I think. I'd look it up right now. Why not? Яа. Харин тийм ээ, ямар муухай тайминг вэ? За Crystal Meet-ын чинь NTI дээр нийт 14 удаа сонгогдсон байна. Тэгээд 73%-ийн хожилтой байгаа юм байна шүү дээ. CM ч мөр амар байгаа юм шүү дээ. 19 удаа сонгогдоод 14 хожигдсон. Юу гэсэн юм бэ? За Rolling Thunder хийсэн Toronto Tokyo хайгаад байгаа. За болчихж байгаа юм байна. Томпстон зонгот нь болчихсон. За дээдлийн таврын унгасан. За 10 минутанд дээдлийн таврыг унгааж байна. За дээдлийн нээчнэ гэдэг чинь TSpirit-ийн хувьд бол давуугаа авч ийн гэсэн үг ер нь бол геймнийхаа давууг за map-ийн давууг авч ийн гэсэн. За Arena Spirit амжилттай. За Solar Guard-ын дуурсан. За буугаад ирсэн. Mars баг унж байгаа юм болоо да. Mortmark-ийн санаас нь орж ирээд байдаг. За гэхдээ damage нь бол хангалттай байж чадаагүй.
collapse. Down goes the Mars. Mirror unable to do anything about that one, unfortunately, not having enough damage to get through Tomato's true form there. За тэгээд лайк адраад тэрийг үзэж байгаа хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа. За мөн хаалтын тоглолт гээд. За өнөөдөр сүүлийн тоглолт гэдэг утгаар нь донеши явуулсан эмоттой бас баярлалаа. Тэгээд сэтгэж үдээ хүний. За тэгээд боломжтой. За Эсош баг хийсэн. За Rolling Thunder даасан Waveform оноогүй. За Adaptive Stacker нэг зогсоосон 1 2 1 мөргсөн. За эргэж дахиж нэг мөрөх орлогоос нь өмнө Ятрогийн зохилд орж ирээд килэг үтээсэн. Кил ярьцаа 7-3. Spirit finding a lot of opportunities just to pressure down these towers. Top tier 1's dead, mid Нэр миний топ дэмжлэгийг эвдэнэ гэжсэн хүмүүс маань таг болчлаа шүү. Манай Бокоос хайччихв. Өвжи нэг 2 дэг хийвэл. Өвжи билүү юу лээ? LGD 2 дэг хийвэл донеши ийн гэжсэн чинь мөрөө алга болчих юм. Юу болсон юм бол доо. Тэр зовлтон дээр нь LGD liquid чи 2 дэг хийгээд. Баттэйсэн штэ. Манайд үдсэн л байлгүй дээ бодвол. Sort of a weird reversal of the map from what we would normally expect. За, Morphling-ийн network нэлээд өндөр байна. SF-ийн network нэлээд өндөр байна. За, араас нь Лондрууд Mars, Dawnbreaker, Pangolier. За, тэр хамгийн доор одоо Creep явуудах юу вэ? Хандаингийн network 930 байна. За, тэгээд нэг юм хэрэгтэй батарч биш л дээ. Угаасаа Holy Lock даруулаараа тэгэл утлаа аваад авчаал. Угаасаа дүүбод юу ч олдохгүй хоо. Дондруудтай баавгаагаар фармд нь тэгснээ Dawnbreaker, тэгснээ Shadow Find гэх шиг ерөөсө фармыг маш хурдан аваад ах боломжтой нэг хідэн баатартай. Юу ч олдохгүй байгаа хэл та. Эсвэл юу ч олж долоохгүй байгаа. Энэ баатрын чинь ерөөсө Soul Rip нь скиллнүүд нь угаасаа хүчтэй болохоор нэг тийм айтем бол хэрэггүй байгаа юм шиг байна. 3 матер смогтой доороос нь яг өгслөө. SF яг араас нь өгсөө гараад ирсэн. Вартан дээр баг хараад байгаа. Rolling Thunder хийсэн. За мөргсөн Mortimer-кис орж ирж байгаа. Solid Warden дуурсан. 1 мөргсөн, 2 мөргсөн. За Mortimer-кис орсороо унгаацсан. За ард нь гэхдээ Mirag унгаасан. За Ultimate хийж байгаа унгаацсан. За энэ ч Анда Miposhka зохиод идэг. Tombstone буцаагаад хийлдсэн. За Tombstone унгаах боломжтой унсан. За Miposhka амиа энэ ч эвгүүт гэж байгаа юм байна. За амиа орсон. Яа. За Мэдлэний унгаах гэж ирээд 2 support алдсан. За арена задлаад Spirit-г орлого амжилттай болсон. Godspeed гэж. За, Esosh Pack-лигээд ямар ч үсэн Gestal Made-ийг нь бол дундаас нь шүүрчлээ. За, Collapse-ын Blink бол бэлэн болсон. Тэгээ групптэй нэгдэх хүмүүс байвал Mandor пин коммент хэсэгдэр линк нь байгаа залууч та. Oxys Friends гэсэн групптэй тэгээ таад маань нэгдэх боломжтой. За, ерөнхийдөө намайг үзэх дуртай ч гэдэг юм уу те үзий гэж бодож байгаа. Миний кастрыг үзье гэж бодож байгаа хүмүүс манай группт ерөнхийдөө нэгдээсэ гэж бол хүсэж байна. За Collapse одоо шууд big бид арах юм байна. За Spirit-ийн тайминг одоо тэг хэлж байна да. За тэгээд Pango юу авчаар Diffuse Blade авчаар бас нэлээд хүчтэй болоод ирнэ. Arena дээр бас л хуг damage үзүүлэндээ Mortimer-кис орж ирнэ. Pango-гийн Rolling Thunder Esosh Pack орж ирнэ гэд. Нэлээд өндөр damage бол үзүүлнэ. Spirit-д бол kill хийх потенциалны damage бол хангалттай байгаа. Yeah, it's some nice movements from Spirit, but the overall game plan for TSM is still very much there. They're still working towards their timings. Kind of scary that the Morphling is getting quite big. Let's go! And the fact that they've opened up the map so much this game is kind of crazy to me. What you would think is like a reasonably strong TSM lineup. Not willing to commit too much to defending top tier 1. I think giving away the mid tier 1 was a little bit of a mistake. But so they're not going to pay for it. Ятраа сая хар зогсчиход ямар гоё дэна хийж байна. За Cyberlight ч энэ удаа big явах юм байна. Crimson God дарахгүй маань. За Ots-ын асан дээр Spirit 115. TSM дээр 5 Ots-тай байна шүү дээ. Окей. За Rolling Thunder-гээд урагшаа орж байгаа. За Cook хийсэн. За бүр Shield Crash-аас за нэг мөргсөн.
Starbreaker хийсэн, 2 мөргсөн, Spirit-сэн, Empatus-аар зогсон. За Killing гүзээсээ Pushka-гийн Empatus хангалттай рейнжтэй байж бол чадлаа. Яа, бидэгтэй гараа авчихсан. За Solar Guard игээд маш гоё комбо өгнө байсан. Тэгээд юу яасангүй штэ. Рүүтлээ бариад авсан бол тэгээд Solar Guard орж ирэл тас түс түмпү шанаг маа чи гэж дуусах байсан бах та. Бодвол. За Pango гэдэг баатар чи энэ гейм дээр их импакт үзүүлэн дээ. This time around it's sort of their turn. Yeah. I don't know, who would you put the onus on to go and start on these fights for TSM? See, that's the problem. За Улаанбаатарын цагаар 9 цаг 15 минут. За бүгдээрэнд нь шөнийн минут. Not going to be easy. За тэгээд Айкадра ширээгээд за мөн донеши илгээж бүр дэмжиж байгаа хүмүүстэй за. Маш их баярлалаа гэж хэлье. За та хэдийн маань хүч хөдөлмөрөөр л ерөнхийдөө тэтгэлийн дэм аваад өдий болт сууж байна. Өглөө 9 цагаас эхлээ суусан. Тэгээд нилээ ядарсан байна. За Spirit арина маш гоё зоосон Mortimer-кис орж ирсэн. За баагаага дарж амжихуудаа дарахын үед даасан. Тэгээд хувирж амжихгүй үхчлээ. За саяны арина Spirit бол ёо. За бурхан минь god. Тэр нэг Collapse юун дээр YouTube дээр нэг явуулсан бичлэг байдсан штэ. Хадгалсан инокрыг аринад байгаа Spirit-тэй. Яа тэр бас гоё те. Тэгээ хүмүүсийн гарын баатар, нэрийн баатар гэж нэрээ. Бас л шал өөр л байгаа л да. За Килиарц 9-7. За энэ Килиарц чи 9-5 байсан тэгээд тэрнээс хойш TSM кил хийж чаддгүй дээ. За Spirit амжилттай. Oh my god. За Godrib хийсэн. Тэр чи амаар лөө. Тийш дээ. Андуурч байна одоо. Одоо нөгөө нэг уусан юмдаа жоохон хаалчч гэдэг шиг. Өглөөнөөсөө суугаад жоохон толгой дүнг болчихсон байна шүү дээ. Нэрээ тэр чи амаар. Collapse гэж худлаа ярьж байна шүү. Үзэгчдэд буруу ханд өгч байна шүү. За YouTube, Facebook хоёр дээр хоёулын дээр тэр чин амаар гэдэг сүртэй. Яа энэ нэрээ. Жоохон буруу гიშгээр л та нар ваа юм бэ. Зүгээр л за март. За смок дарж байгаа Russian зохиолдог TSM. За энэ эцэг алдах нь дээ. За Collapse. Тайминг дээр орж ирэх боломжтой. За Godrib хийж байгаа авчихсан. Эцэснээ чийжсэн. За. BKB дас рекомд боломжтой. Реком орж ирж байна. За Rodыг тадар хийсэн. Аринага задлчихсан. За нэг мөргсөн. Хоёр мөргсөн. За Meposhka-ро Cyberlight өгнө үсээд орсон. Тэгээд ямар нэг юм бол болсонгүй. Mira Cookie-тэй өндөрлөг рүү гарсан. Cyberlight BKB-г даашгсан байгаа. За Frostbite-гээ бариад авсан. За Scatter Blast-ыг хүртэл алдчихлаа байна. Жохон чок годно да. За Kiliarц 11-8. Торонто Токио наадаа зөвхөн Meposhka Empatus-аар дэмэж өгöd байгаа. За Adaptive Strike хийгээд аалчихсан. За Cyberlight. За Yatrog унгаж чадахгүй. За Manta-тай байна. Ядж итлэн. За Yatro яах юм бол одоо харъя. Торонто Токио Caster OXY орсон. Frostbite-д орсон. Starbreaker хийсэн. Instant горлоо амжилтгүй. Наас нь Adaptive Strike-аар instantсан. За TP out тэгээ Торонто Токио гараа авчиж байгаа юм байна. Getting the spear, getting the blink in, getting the Aegis, denying it away from the side of TSM. Sure, he dies twice for it, but absolutely worth it. Yeah, this guy's too good. He's had that insane win rate in pro pubs coming in. Яа, энэ дээр бүр яа. Тэгээд BKB дээсэн бол дууслаа. Одоо ингээд төрөхтэй BKB дараал. Something was going on. Because he'd already made room in his inventory to pick up the Aegis. Huge play. Баларх байлаа. So much space for this Morphling to just get enormous. BKB-ний тайминг нь байхгүйсэн тэгэл. Collapse унчихлаа да.
The spaghetti falls out of the fanny pack. It's all over the floor again. Царайлаг залуу. Yeah. За гэлээр 12-9. За өндөрлөгийн вардыг чек гэж үзэж байна. За Мипошка ч за дарга за энэ хуркан байг авах гэж байгаа юм те. Тим соло мэдэгтэй бас сайн байгааз. Нэг басхаар биш байгаа сте. Yeah, for sure. Collapse do it again to Tomato at top. TSM FTX гэдэг. They really are. But TSM this time they have. За тийм ч 3 баатар байгаа. Collapse Arena Spirit хийчих боломж. За Spirit за ямар ч гэсэн Euro 5 дугаар зоосон. За тийм ч рүүтлүүлээ барьсан. Solar Guard юм буудсан. За Collapse шууд унсан. Arena-га босгож чадаагүй. За Toronto Tokyo. За Mira-га алдчихж байгаа маань. За ингээ хас хоёр. За бүтэн баларсан да. За тоглолтын өрөө 2 минут. Явж байдаг. This is the timing. I think they're going to take at least a little bit of a look here. Yeah, Sailite does have to come back and oppose. За доор Мипошка бүр CyberLight-ыг бүр ямар амар зөгт юм бэ. Дээгүн шууд level 3-ын зохиод унгаачихсан. Power нунсан. За бүр build-ийн зохиодыг хийсэн. За Gallipy дарсан. За зөрөө Diatro доорн зохиод өгдөг. За level 3-ын Tower-ыг унгаасан. За бас муу адил. Яах ёстой юм болоо. За дээр ямар ч байсан Miller Axe-ын бол унгаачихсан. За TP дуурсан. За Cookie-сэн Scatter Blast хийж байгаа. Temoдог унгаах гэж байж штэ. Бадрахч төглөө дөө. За CyberLight-ыг унгаач боломжтой байгаа. За унгаасан. Цаашгаа гүйж явж байгаа Мипошкагийн Impetus-ийн damage нь даахгүй тэгээд унчлаа. За энэ Cookie дээр Scatter Blast хийж байгаа. За дүүбэг унгаацсан. За Temoдог хөөгöd байгаа арай. Дараран за дахиад бэлэгдэх хаа. За харъя. Temoдог чадлаараа хурдан гүйж байна да. They are absolutely getting away with murder on this Morphling. Gatoro just knows that he cannot be killed. За waveform. За амжилтгүй. TSM. Like this is an SF. He's supposed to do damage. I don't know. За доотлын Милегийн зохиод өгдөг. He's just too big. За 2 орсон, 3 орсон. За Исош Бакл. За Бэкбигээ дарчихсан. Юу вэ? Доогуур нь 50 ижлээ штэ. За TSM-ийг хожоод байгаа юм шиг байжсанаа бүр өөрсдөө бүтэн нэгтээ алдчихлаа. За энэ чи юу л болоод байна да. Spirit бүр зүгээр танихгүй дотоо тоглож байна штэ. За share хийсэн төгөлдөр төгөө болон сайн талуу батлага нартаа Баатар нартаа баярлаа. За тэгээд Дайкадраад үзэж байгаа үзэгчдээ бас баярлалаа гэж хэлье. Өнөө шийдгэж Caster бас дэмжиж үзээрэй залуучдаа. За өнөөдрийн бас сүүлчийн тоглолт байгаа. Тэгээд энэ тоглолтыг дуусгаад сайхан унтаж амръя да. Ер нь бол нурж унж тард явчлаа. Шууд л унтах минь гэж бодогдож байна да. Spirit 4 баатар смоктой 9000 голдны илүүтэй болчихсон. За Arena Spirit зооцоо андаа ингэ унж байгаа бах. Үүе фирдүүлсэн. За тэгсэн дүүб унахал юм байна л да. За баавгыг унах боломж байх үед бол байгаа. Ролыг надад ирсэн Toronto Tokyo наан хөвгдсөн. За Бэкбигээ дарсан. За Рикум хийчихсэн. Morphling унсан. Шаард байхгүй. Тэбэтөө шахаж амжихгүй унж байгаа. За Urban Biker ямар ч зүг Мипошка өөрийгөө төлсөн. Isosh Packet хийх гэж үзсэн. За Мипошка унах гэдэг. За Spirit Frostbite-д өрчсөн. За галанд нь шатаад фирдүүлээддэг. Баавга зовх боломжгүй байгаа гэдэг. Gotrip гэсэн Мипошка бүр амьдралаа. За Urban Biker уншиж байгаа. За өөрийгөө Forest-ын за ойрсон бэлэгч байгаа. Scatter Blast тэгээд унгаачихсан. За Midlane level 1-ийг нь бол зохиод унгаачж байгаа маань. TSM-ийнхэн. За network-ын 8k болж ойрцсон. Toronto Tokyo хойшоо Sosh Pack-ийг гарсан. За level 2-ын зохиод унгаасан. За машиндж байна да. Build-эгч. За Creeping Cattle орж ирж байгаа. Sosh Pack хийсэн. За тийч Toronto Tokyo Big-ийг дарсан. Scatter Blast хийсэн учраас stand нь өртгүйгээд Big-ийг дарчихсан. За Temodoгийн Bavag-ыг унгаасан. Bavag-аа дахиад хүрсэн. За өөрөө Ultimate дарсан. Sosh Pack хийсэн. За одоо дайм болох уугүй хаарцгаа. За kill yards 12.16 7000 network-ны зөрүү. Collapse cut the wave as well. Байдаг. They don't have any creeps to keep this push going. Kind of a scary moment for Tomato as he has to go for the resummon. So again, if he or the bear dies here, it's going to be
Very scary. It was looking like TSpirit were just going to grind this one out to a win, but TSM seemed to have something to say about that. TSpirit only have... They've only got so many mistakes left to make in terms of their buildings. God, Yatoro, I can't believe he died like that in the last fight as well. Like, I'm pretty sure he was morphing strength as well, but just the pure amount of damage coming out from Brile just absolutely blasted him. And Brile's got a Shadow Blade, so maybe they can make that happen again. Just catch Yatoro. Yeah, okay, all right. That's gonna make things a little bit more difficult. Yeah, he wants to be full safety mode in this game, not taking any risks, not anymore. They see Mirror. Are they gonna go for a different target? Yeah, it's not the За өөрийгөө форсцсон, күк хийсэн. За аюулгүй. Roshan may respawn in 5 seconds. We'll know when. Very shortly. Outpost being taken by the side of TSM, and it'll be a minute before we see this Roshan coming up. On the bright side, that does give them a chance to resummon their Spirit Bear, and well, it also gives TSpirit time to hit this BKB on this Morphling maybe. 1 minute, is it soon enough? I'm not sure. За 2 дахь Рошан төрөхөд за 44 секунд. За Ятар оюунч дахиад наалж байна. За JMT байж тээ. Манта Даевс гэдэг тээ. 2 дахь Рошаны шаардыг нөгөө нь авчвал их зүгээр л байгаа да. Айл ал талдаа. SF авсан ч илүү болчихно. За Sosh Buckle хийсэн. Toronto Tokyo Rodin Thunder-гээд орсон. Crystal Made-ний мөргөн за мөргөнгүү дээшээ гарчиж байгаа. За энэ мөргөлтийг бол маш их хийдэг. Томстон зогцсон ма цаашаа арайч орчихгүй баха. Хаашаа. Яцгаа. Яг одоо явах чинь. Би энийг дуусгаад явна шүү дээ. Энийг дуусгаад би бас явна шүү дээ. Tomb BKB traded for the Rolling Thunder. It's not that long of a cooldown on the Rolling Thunder though. Yeah. They have the BKB for the Morphling. Okay, they've got it. So, all right, this could be huge. Yeah, Yatoro can't. За тоглолтын 29 минут явж байдаг. Scary, but well, they're going to move forward and try and get it done real quick here, and they will absolutely be able to do that. As my God, dude, just had so much damage there, dropping the tombstone on the high ground as well, but they don't really seem to. За энэ чи дуу буунаад өгсөн. За Cyberlight-д орсон. Ёо, Impetus-ны damage чи ямар амар юм бэ? Sosh Buckle хийсэн, BKB дарсан, Shield Crash дарсан, Arena-га босгосон чи үе, захлуулсан Collapse. Бадарсан. За Бавгагийн наалах гэсэн орлого амжилтгүй. За тийшээ буусан гэсэн мэдээллийг нь бол авсан. За өөрөө TP-тэй гараа авсан. За Бавга цаашгаа яваад орчихсон. Tokyo's still looking. Oh, okay. All right, Tomato just gonna TP it out. За Андагийн Crystal Made хоёрыг ямар сунаад. Энэ network-ны зүрхтэй Spirit талтал байгаад байна да. Did you see that they used a cookie on the zombie from the stolen tombstone to force out the BKB on Saberlight? За Роша зөхөд аваад чийдэг. За энэ дэр нь TSM бол ямар нэгэн контест бол үзүүлж чадахгүй. За шаардыг нь Toronto Tokyo авах уу, Ятар авах уу? Ятар авах баха. За тийм байна. Эцэг нь авч уу? За бас муу адил Ятар авсан юм байна. Just to make sure he's extra safe. So we see here the Dubu throws down the tombstone, but it's actually the Rubik's tombstone on the high ground there, which is why the more away. За энэ чинь Impetus-аар амар зогч гинөө. BKB дартлан зогч нь гэхэл амар байгаа шүү. Maybe if it had the shard it would have actually hit. Yeah, because Yatoro actually hasn't gone for the Zagonims, has he? So it doesn't really matter who he За энэ чад Бавгаг нь удаашруулж байгаа. За Бавгаг бол ерөөсөө алгыг нэг хүсэхгүй байна те. Битхэн. Өн Бавгач бас муухан supportоос дээхэн гол өгдөг. Юм байгаа юм штэ. За 11,000 голны зуруу үүсчихсэн байдаг. За TSM нилийн эмзэг цэг дээр ирсэн дээ. За явж Дөрбөнбаатар Смоглоо хөдөлсөн. За харъя. За юу хийж чадах юм бол доо. За
Rampage-ийн тоглолтын дээр дуурах нь үгүй юу? Хэдүүлээ харна да. Godlike-ийг бол одоохондоо дуураагүй байх те. За өндөрлөг дээр нь гараад огцсон. За Collapse энэ ч юу вэ? Refresh-тэй BKB-тэй Blink-тэй за бүр Philosophy чулуу мод одоо барьчихсан жах шиг. За Spirit 4 бат smoke-лог үзсэн. Pango smoke-нд ороогүй. За дээшгээ пинглээд байна. За ер нь зөв гүйж байна. За Moon-ийн хувьд бол TP out-ыг гараавсан. Yeah, he's rocking the Philosopher's Stone just to try and have the extra mana. Pick up some. За харцгаая. Work on this Aether Lens. Saber Light харагдаж болохгүй дээ. That's an interesting use of Philosopher's Stone, one I don't think I've seen before, but Clubs absolutely needs every scrap of shred of mana he can get right now, so yeah, we'll be doing exactly that. Could take the Tumbler's Toy if you wanted instead. It's the same amount of mana, but I don't think he's hating getting this little bit of extra GPM going currently. Just a little bit of extra pocket change, why not? Yep. It's not much, but it's honest work. And they have managed to close in this map really nicely for Spirit. Bunch of wards, get everything pushed. За өндөрлөг дээрээс нь. Йоо, баавгаг ин. Яа, энэ импатусыг одоо яах вэ? Ямар амар цогт юм бэ? Bit of a problem for the Spirit Bear. 12,000 голны зүрх болчихсон. Kill yards 16 14. За доор TP-тэй бууж байгаа. За Spirit амжилттай. Одоо Cookie-д бохоносон. За Arena боссон. Дахиад Spirit-ийн refresh тааж байгаа. Тэгээ Cookie Scatter Blast хийж байгаа. SF-ийн унгаачихсан. За таашгаа даварсан. За Moon-ыг за TP-д жахт нь ямар ч Adaptive Striker станж чад унгаасан. За хасах 3 Андагийн хаан ч юм унчихлаа. За Андагийн хаан усныг бол харж чадсангүй би. Нөө чи нүд үүдэх чинь. Өнөөдөр бүтэн суугаад тэгж байгаа бах та. Could just still be a high ground push. They have managed to get the lane a little bit with Saberlight. Tomatoes. Бараг хорсц авч байна. Can't get to this top side of the map all that easily. За тэгээд лайкадраа share хийгээд үзэж байгаа үзэгчтэй бүгдээрэнд нь баярлаа. Battle of the reaction times and we're all gonna come out the worst for that one. Токио андаа ингэ унгаацсан юм байна шүү дээ. За тэгээд мөн Доноши болдог үзэгчтэй бүгдээрэнд нь хайртай шүү гэж хэлмээр байна. Таад бол жинхэнэ real MVP шүү. За таадынхаа буянгаар л одоо би ингээд кастигээ сууж байгаа шүү дээ. А мэдлэг нөгсөө зохиод байдаг. Дэвэл хоёр нь унгаачсан. Доогн крип орчихсон. За Торонто Токио дээр Ямада хөөгд байгаа. Зүрсэн. За нэг мөргсөн. Шилдгаш дарсан. За Сошбак хийсэн. BKB дарсан. Шилдгаш. За ямар ч мана авахгүй. Баавганч манаг өөрөө ч манаг. Scatter Blast хийсэн. Saber Dart хүрээд ирсэн. Торонто Токио рүүтлээ баригдсан. Башигээ зохиод байдаг. 1 2 3 4 5 унсаа. Арина Гоцбик за Moon унах аюултай за унсаа. За энэ яатрог одоо зогсож чадах юм бол одоо шууд унаад өгсөн. За дүүб яаж унч сая дайдлуусаар унчиж байгаа юм бол яасан юм бол маш өндөр дэмэж орж унц. За triple kill-ийг яатроо дуурсан. Requiem-д орчихсон. Attribute шахаад байдаг. За эргээд нэг нэс за waveform-ыг гараа явах оролдоо бол хийсэн. За 3 хүнийг нь алчаад тоошоо ухарчдаг гинэ. Гинүү? Гинүү? It seems like Toronto Tokyo's caught out Tomato. He gets a clutch root and then a clutch bash at the very end just to kill him off. Like there was no way for Tomato to come and join his team. He was completely out of mana, couldn't TP, and still somehow TSM feels like they're holding on by a thread. They have successfully waited out this Aegis on Yatoro. So maybe some kind of hope with this. За гой жаахан тэсэрэл гэж. Kill him off and go and clean up the enemy base. 14,000 голны зүрх үүсчихсэн. Very weird. Тоглолтын 35 дахь минут. TSpirit 20-18 гэсэн kill ярцаатай. 2 kill-ийн зүрхтэй бол хожиж явна. За Dotly Lane-ийг бол онгойлгочихсон. Spirit за харин TSM бол зөрөө дээдлийнх Lane-ийг нь бол онгойлгочихсон байгаа. За тэгээд Caster-тайгаа хамт нэг групп байгаад нэг тоглолтыг хамт үзээд хаяа party дараад гоё шийдлэр мэлэр гэж бодож ивэл guys pin comment хэсэг дээр группийнхаа линкийг тавьчихсан байгаа. Тэгээ та хэд мань орох боломжтой байгаа шүү. За TSM Дүрбанбаатар smoke гэсэн доо.
За тийш пинглээд байдаг. За Марс руу орж гээд байгаа юм л да. Марс-ийн refresh-тэй big bit баатар штэ. За харж л бай. За сентри вар заагаад өндөртөө гэрэлтүүлээд авсан да. Ятро deadly level 2-ын зохиод байдаг. За дайдустай маататай сатантай ээлвэн төнөгтэй шаарттай. За нөгөө хэд нь юу байсан бэ? Бэкби байх шиг байсан те. Үгүй юу? За scatter blast хийсэн cookie. За хойшоо бэлэгтэй гараа авсан. За ингэж чад хаймш хийсэн ятро illusion-тэйгээ хамт өгч гарч зохиод байдаг. За доор брайтыг барьж аваад унгаацсан юм байна. Хоёр аренагийн завсар шахаж зогсоож байгаад алцчихж байгаа юм байна. За кил ярьцаа 21.18. За deadly level-ээр зохиод өгдөг. За баавгаар feats attribute addition шахсан. За тэнцээ frostbite гэдэг snapfire-ыг барьсан right pack-та гаргаад ирчихсэн байгаа. Impetus-аар зохиод өгдөг. Ёо тэр баавгаар хүүе хит бум бум ёо. Бас амар damage орж ирж шүү. I don't think they're going to be able to stop this. Yutori gets through the range barracks, going for the melee as well. TSpirit, they just are completely unperturbed right now. They do have the buyback available on the shadow. За дахиад нэг бирдэд үтсэн frostbite хийсэн. Тоглолтын 37 дахь минут. Хил харцаа 21-12 19,000 голны зүрх үүсчихсэн байгаа. За мега хийхнэ. Заарцгай. За фирст за scatter blast бол хийсэн. За recommend гэсэн чи баш орцсон. За одоо эвгүүд одоо хойшлох хэрэгтэй баг. За тийм байна TSM. За саяны үйлдэл нь яг алдаатай үйлдэл болоод балархаж байна. За reaction маань 300 гарах нэ. Хүүе reaction-гийн хай бас тогтох юм шүү дээ. За энэ ч аль дээр 290 хүн reaction дарчихсан. Миний reaction ч 310 байдаг хаа тий. Яа ямар амар юм бэ. За өнөөдрийн тоглолт бол ерөөсө хайта хүрж байгаа юм байна. Хай төвшөнд хүрж байгаа юм байна. Гайхалтай. За ятро. За тоглолтын 38 дахь минут 22,000 голны зөрөө. Кил ярьцаа 21.8. За TSM талаас яагаад ч урагшлаад байдаг. Smoke ч байхгүй урагшлаад байдаг. За яг яагаад урагшлаад байгааг нь ойлгохгүй байна. Бэсээсээ гараагүйгээд байдаг. Их сонирн байна да. Родыг дандар дарсан. За энэ ч TSpirit амжилттай. Refresh хийж дахиад TSpirit нь гоц пүү Тимотог тэгэл алчих юм уу? За хас 2. За лондрууд андаа ингэс 2 батар унсан. За Crystal Mid-ийн TP авт амжилттай. За мэдлэний нүксээ зогсон. За энэ баг мега грип орж байгаа юм байна да. За TSM-ийг юунд найдаад байгааг бол ойлгохгүй байна. За ямар ч байсан найдаал байна. За level 4-ийн зохиодыг хийсэн. За юу болох гээд байна? Лондрууд buyback байхгүй 180 гол. За level 4 нь 2-5 нуутсан. За шууд төв зогсон. За Cyberlight орсон. Ятро waveform хийж байгаа унгацсан. Recum хийдэг. Arena Spear амжилтгүй BKB-г дарсан. За Arena нэг за унсан. За GG-гээ зарсан. За ингэсээр Хилиар за 27.8 юм уу? За тийм байна. 27.8 32,000 голны зөрүү. Тоглолтын минут 30 секунд гэсэн минуттай дуусаж байна. За Spirit TSM 2. Тоглолтын тооны харьцаа 1-1 болоод тэнцээ. За энэ хүртэл тэгээд үзсэн хүмүүстээ бүгдээрэнд нь баярлалаа гэж хэлье. Лайк дарсан, шеэр хийсэн хүмүүстээ бас баярлалаа. За та хэд маань тултал тэгээд сайхан дэмжлээ. Маш их баярлалаа гэж хэлье. За донор шилгээсэн хүмүүстээ бол хайртай шүү. Тэгээд за 2 хоногийн дараа л хэдүүл уулзах та. Маргааш нөгөөдөр 2 би амарна. Манай нөгөө кастер болох Fury бол кастинг тэгээд 2 хоногийн дараа хэдүүл уулзцгаая. Баяртай залуусаа. За би та хэд тоглолт дуусгаас өмнө хүснэгтийн байдлыг харуулчихъя. За RNG группийн А группийг болоо хэсгийг бол тэргүүлээд гэсэн 9 оноотой. Араас нь EG 82, OG 6, LGD 6, Liquid 6 гэсэн дараалтаа явж байгаа. За хойноос нь Gaming Gladiator Soccer 2 4 оноотой. За Boom, Bet Boom, Sonicus 3. За сүүл мушгиж явна да. За шороо хомол хамж байна. За B групп дээр болохоор Aster 8 оноотой хэсгээ тэргүүлж явна.
За Tundra 7. За Secret Tundra OXY 2 6. За Entity Fnatic 2 5 5. За Spirit Best Cost. За Spirit бол 5 оноотой 3 ажигдaltaй гээд. За ерөнхийдөө бол адилхан амжилттай. За Best Cost Talon TSM гэсэн 3 баг бол хомол хамж явнаа. За тус бүр 2 оноотой явна да. За нөгөө тоглолтууд сая зэрэг явсан тоглолтууд юу болсон юм бол доо. Astra Best Cost-ыг 2 тэгсэн юм байна. Tundra OXY-ын Talon-ыг 2 тэгсэн юм байна. Fnatic Entity тэнцсэн. Tundra Secret-ыг 2 тэгсэн юм байна. TSpirit TSM 1-1 болсон юм байна. За. Тэгээ 2 хоногийн дараа хэдүүлээ уулзлаа. За тэр болтол төр баяртай залуучдаа. 2 өдөр хамт байсанд баярлалаа. Бета авсан гэж манай эмот. За nice. Чи ер нь над руу donation хийгээл тэгэл бет ч орох юм да тий.